За, Бажи Алтын шинэ дугаар та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Мэдээж хэрэг та бүхэн тийзерээр үзсэн байгаа. Тэгээд нэгэн бүсгүй оролцсон. За, тэгээд тийм ээ. Би зүгээр жаас тэ. За, тэгээд мэдээж хэрэг нэтвүлгийн өмнө би бол нэг энэ ялт мэдэхгүй байх. Ялт утсан дээр стор би суулгасан уу? Үгүй шүү. Үгүй тий. Надад л байгаа. А тийм үү? Байгаа байгаа. 2800 төгрөний эргэтэй ч үлээ. Чи жаарын чинь юмиг яаж магадгүй мөнгө хэрэг болж магадгүй. Бүгдээс нэг бүгдээс суулгасан л дээ. Үгүй тэгээ стор байгаас тийм байх. Тэгээ наашилж эхлэх үйсэн мэлээ. Гэтэ стор пейж нь 400 мянган хэрэглэгчтэй байхаа. Харин би мэдээг үлсэн харин сүүл мэдлээ. Одоо 30000 гаруй газар тэр сумын Шангрила манай нөгөө юу Монголын Шангрила дээр чинь биднээс тийм манай газар Шангрила гэдэг шүү. Тэгээ энэ Шангрила дээр чинь бүх юм стор байгаа мэн. Тэгээ хамгийн гол нь гадуур нэг 30000 газар тоо ингээд түгцэн. Тэр одоо тав хүн хамгийн гол стопинг давуу тал нь юу гэхээр тав 3 сард 4 хуваагаад 4 сард 5 хуваагаад төлж болох. Тийм боёод олцохоор энэ маш том давуу тал болчиход байна л да. Тэр хүмүүс бас одоо утгаас бүр хүнс орж иж байгаа шүү дээ. Хүнсээ ахтаа болтол. Тийм үү тий. Тэгэхээр бүр хүнс орж иж байгаа маань. Намын дээр зөндөр мод орж иж байгаа маань л да. Оо янцтай. Тэгэхээр бүр гоё болчих юм. Тэгээд стопинг юу айгүй олон хүмүүс юу хэрэгэлдэе би мэднэ л дээ. Гэхдээ би надад хүртэл нэгэд хай одоо орхицсан байлээ. Тэр 2800 төгрөг эргэтэй гэж байлээ. Тэгээд яванда тэр нэг 10 сар үрдэг гинэ. Нимгдээд тэгээд ингээд 2010 ингээд нимгдээд нөгөө энгийн баг юунаас хэрэглэгчээс цааш тал явчихдаг гинэ. Премиум болоод явчихдаг юм шиг. Тэгээд ер нь бол манайх мэдэх баг их амар олон юм уушаад ахгүйгээр. Тэгээд хамгийн гол таах юм бол Storepeg бас хэрэглэлээр бас маш гоё юм нөгөө. Ер нь одоо тийм бүх юм ер нь л чиний яг энэ текстээс юу ч ойлгосон. Storepeg гэж яг юу юм? Storepeg гэдэг нь яг Storepay. Storepeg-ийн зөвлөлт нь юу юм? Чи одоо чамд яг мөнгө хэрэгтэй бол чамд кэш би одоо бэлэн мөнгө одоо тасч юуч байхгүй бол чи гоё сайд тэргөө бизнесэд авч болж шүү дээ. Тэгээд сартаа 3-4 удаа хуваагаад төлчих болж байна. Хамгийн энгийн хамгийн би чамд хэлэх гээд байхгүй. Мэдээж зээлийн хэрэгтэй. Дээрээс наа чи төлбөрийн маш том тийм. Агуу том зүйл. Харин төлбөрийн маш том одоо энэ аппликейшн ахгүй юу да. Би зүгээр чамд зүгээр олон тэрийн нэг шиг би чамд зүгээр хамгийн гол зүгээр ингээд эхлээд хуйгаа тааж. 400 мянган хэрэглэгчтэй аппликейшн Монголд бас хав шүү. Бодё. Монгол дотоод өөр нь аа бас нэр нь ховхон юм байна тий. Цөөндөр тий. Тэгэхээр энэ мага бүхэн мэддэг л гэж хэлж байхгүй тийм болохоор би нөгөө мэдэхгүй болохоор чамд хэлж байгаа. Чи уснаас суулгаж эхлэх үү тий. Тэгэхээр би чамд хэлэх зүг бохгүй тий. Тэгээ би сая эхлээд хамгийн эхлээд мангар нь ойлгохоор хэлээд тайлбарлаж өгч байгаа. Тэг бус нь чад суулсны дараа болохоор тайлбарлаж өгч байна. За, өөр юу болов? Чамд юу болов? Юу ч ахгүй. Ч ахгүй. Энэ болчих яав. За. Баажи. За тийм. За чи үрч. Нэг салбар яах нь. Тэ чи үрс дэр. За Бажи Алтлогийн энэ удаагийн дугаарыг зочноор яг одоо энэ цаг үед яг түн шиг шоугаар үзэгчдийн нэм гарэг болгон үзэгчдэг оролцож байгаа рэпер дуучин Mrs. M оролцож байгаа. Ингээд Mrs. M-ийгээ та бүхний өмнө урьж гинэ. Storepay та яг одоо гар утснасаа ихэрхийгээ 10 сая төгрөг хүртэл хүссэн бүхнээ хүүхгүй шимтгэлгүй одоо аваад дараа төл. Storepay. За сайн уу Тамира? Сайн байна уу? Юу байна Тамира? Амир сайн ба тоотд. Тамира юу байна Тами? Маш их хотлоо явлаа шүү сая. Гүү саних шиг яаслах тоотд дуулдаг гэсэн юм шүү дээ. Тами гэдэг дуулдаг гэсэн тээ. За юу вэ? Тамид уу. За сонин сайхан. Стар чамаг яг оруулаа яг оруулаа хизээ оруулаа гэж бодоё гэсэн сайхан. Үстгэн үлийн даван дээр гэж сайхан үг өгдөг. Чи ч одоо үстгэн мөн. Орж ихээр л үс ингээд ерөөсөө барьж идэх гээд ерөөсөө ингээд арчиж байгаа юм. За яг энэ өдрүүдэд одоо яг түн шиг шоу үргэлжлээд нэлээд завгүй явж байгаа. Бэлтгэл ажил ер нь хэр байна? Шоу хэр амжилттай явж байна? Тий, ер нь дээл өдөр хаалхан л дараагийн хавьд бэлтгэл. Тэгэл явж байна да. Ер нь тэгээ жоохон хэцүү байгаа бас. Тэ бас тэгэл би чинь тэгэж амар задарч янз янз юм. Тэ. Өнөөдөр манай хэсэг сонхож орж л задарна да. Манай хэсэг орсон дээр бүгд задгаа болоод хэлдэм юм да. Задраал гарна да. Үзээгүй юм аяр нь үзэж байгаа шүү дээ. Яг тэм шигт ороод илүү өөр нээж байгаа гэх юм. Тэ зү тас задраал явчихдээ шүү дээ. Бачил дохоод задард юм да юу. Тэл гоо хүн ер нь өөрөөсөө өөр хүний дөөрөө гэдэг бол хэцүү шүү дээ тийм. Тэрэс нь нөгөө нэг мэргэжлийн зүсгч юм билүү? Үгүй шүү дээ. Үгүй тийм харин тийм. Тэгээд тийм байхад олон хүний яг ингээд хүний яг тийг дөөрөө хоолоогоор дөөрөө үйл хөдлөлөөр бүх юмор дөөрөө гэдэг мэдээж амаргүй баг. Тийм учраас яг түн шигт орж байгаа хүмүүсийг бол амар юу яд гэхгүй. Респект хийдэг гэхгүй. Яа ийм юмруу зориглоод орж ийнэ гэдэг чинь хэцүү хэцүү тийм. Амар хэцүү хүн дөөрөө. Чидхгүй шүү дээ.
Тийм. Амаргүй шоун. За ямар ч байсан шоунд амжилттай болж байгаа баярлалаа. Тэгээ урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэнд баярлалаа. Одоо сайхан ярина нүг орж ирээ сая би ярьдгүй штеп юм шиг. Доо цөөтөн штеп ер нь. А доо цөөт. Тийм. Дугуурдуулаад гард юм байна. Яг хоо найзын дундаа бол бас. А хоёр найз чинь сууж штеп ер нь. Хоёр найз чинь сууж. Бодро уянга гэд хоёр найз чинь сууж. Хэн болроо хэн уянганаас ярих вэ? Чи л одоо тийм. Чи бэгэрээ болрооноос тань. Би болроо одоо чи уянганаа одоо тэгэл тэгэл дуусна. Өнөөдөр ч гэсэн 3-аас таалнаа заа юу. Чи ч гэсэн 2-аас болсон. Таалнаа заа. Өнөөдөр болроо уянгаа юу таалнаа ч яваасан 2-аас ч зүгээр. Уянгаа яг нэг нэг найз төгтөд болго нэг нэг уянгаа шиг найз үүд чи нэг баргар бүдүүний найз үүд чи. Галзуу юу. Галзуу би энийг л өгч өгдөг. Тэр залуу байдаг гэдэг оо дими дими яах. Хуваалт шиг байж тэгэл байгаа гэдэг нэг. Тэр нэг энэ цаа чи уянгаа шүү. Тийм найз байна нэр өртчөн. Зөндөө. Галзуу юу. Шэ. Кэнэго залуу ирэхээр явъя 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 гэдэг. Тэ явъя. Хуваалт шиг байна. Бага штэ. Явъя бага штэ. Бага шүү. Ингээд. Уянгаа штэ. Уянгаа гэдэг. Яаш. Энэ хэрэг чи байдаг болол тэр гоо хийсэн байгаа шүү, тэ? Тийм шүү, тийм. Найз болгонд л байдаг. Найз болгонд л байгаа, тэ? Яг нэг байдаг. Хэн байсаарч ирсэн шүү. Яг нэг тажиг залуу танилцах гал ирсэн чи. Яв яа. Харин нэг юм уу? Харин нэг юм уу? Тийм. За. За, гурлаа сайхан яриа хөрөө. За, яаж сурах ч байгаа юм, тийм ээ? Тийм. Эхлээд сайхан нэвтрүүлгийн боломжтойсоо. Юбэро, Герман, Хиндаг, Монгол шараар бүтээр үздэй энэ яриа хөрөөгөө спонсоруудаа сайхан холиод сайхан ярилцаа явна гурлаа. Хай яг нэг пимиг уучна үү тээ. Би юу пиэрогоор нэг шавадчихсан шүү дээ. А тийм. Яг нөгөө та хоёрын юу гүцчихэд тэгээд нэг амснаа гэв. Тэгээд нэг амснаа. Тий. Дэчгөө уус тээ. Дэчгөө. Бас манай урлагийнх нэг их дэмжиж эзэлдэж шүү тээ. Тий тий тий. Олон хамтлаг дуучдын тоглолт Монголд их олон юм дуучдаг шүү. Дуучд кино гэдэг юм. Дэмжихгүй юм байхгүй шүү би хараа. За, ойр уран бүтээлийн сонир сайхан юу байна? Мэдээж хооноос гадна яг хой уран бүтээл, ямар уран бүтээл дээр ажиллаж, хамгийн эхэнд ямар дуу гаргав? Сая Джейсон дээр нэг дуу гарсан байсан. Тий. Тэтрэх юм зүйл багтай. Тийм. Тэгээд яг нь ер нь бол ер нь юмнуудаа хийж байгаа. Би яг 24 онд яг соолоо цамаг, соолоо тоглолтоо зүтгүүлэх гэж зүтгүүлэх юм. Заавал яг сонгуулийн жилд зүтгүүлэх юм уу? Аа, сонгуул тийм шүү дээ, тий. Яг нь 24 оны яг төгсгөлтийн нөгөө манай охиныхаа төрсөн өдрөөр хэлэх гэдэг байна. Тэгээд тэрэндээ ер нь чимээгүй амар хэм хийж байгаа. Яг соолоо дуунууд хэм жоохон нухаж байгаа хэрэгтэй. Тэгэл тийм л юм байгаа. Бусдаар болол жижиг сайжиг бас ганц нэг хүмүүстэй хамтрах. Тэгээд наану цаалаа гэж. Бас байна байна үү? Байна байна тийм. Ер нь хамтлалыг юм сайн айдаг шүү дээ тийм дээ. Ер нь хамтлалыг бол ер нь галзуу сайддагтай орох үстэй юм. Тийм шүү дээ. Одоо их олон гинжийн та хоёрын хамтлал одоо бас их бүтэн төчөд бүтэн цомог болчихсон юм байна. Тийм одоо битээр яг өөсөд цомогоо дуусгаад тэгээд ер нь яг эцэлж байгаа. Одоо их нэг цомог бүтэн гарах болчихсон шүү дээ. Бүтэн цомогны дуу тийм. Шинэ бүмтэл Джейсонтэй хийсэн дууны клипыг үзсэн, видеог нь үзсэн. Тэгээд Джейсонтэй хамтралж байгаа хоёр хувьд анхных бах тий. Анхных шүү. Анхных. Тийм. Ямар байсан? Оо, тэгэл. Давх. Бат зүгт уурахгүй. Шимээ дөрөвчлээ. Тийм. Орж ирэх гээд наа чи ингэ гоц гоц ингэдэг юм. Тэгэхгүй хуу яриа. Тэр яцх ямар амир халуу энергитэй. Яж яж тууч тулаа. Ямар хуу яг гэсэн хэсгээр хуу давгүй л гэж. Тэгээд анхудаа хамтарч байгаа нь ямар. Тэгээд уусаа тэгэл битэр тэгэл хамтраалстууд аваад үгүй хоёртал хамт бичээл хамтраал дууныхаа утаа гаргах бүх юм ярилцаал яхад ямар ч асуудал бол гараагүй. Шууд ингээ хариулчих болтгүй юм. Тийм. Давгүй байсан гэдэг нэг хүүхэр дуусчихсан. Цаа чи тэр хүү байж ятаад байна. За атанас ингэж хариулъя. Оо давгүй. Ой, чи сэтгэл өгдөг байхгүй. Чи тэгээ амар товч болохоор тэгээ. Товч. Ер нь товчоор явсан зэрэг юм байна уу? Тэгвэл би айгүй имиг юм байна. Үс тэгээд за, наа чи гоё. За, давгүй. За, тэгээд ер нь тэгэл ямар ч асуудал гараагүй гэдэг л нь шүү дээ. Ер нь хамтрахад асуудал гараад идэв юм уу? Гүү шүү дээ. Тэгээ би яг юугт яг ямар байсан бэ? Би тэр дүүс асуудал гараагүй. Гоё, өөртөө айгүй ойлголцол хамтарч ажил. Тэгэж айгүй олон гэдэг нь хамтлаг хийсэн шүү дээ. Давтаа тийм хүмүүс байсан гэж бодож байна. Яг тийм хүмүүс байгаад шүү дээ. Ажиллаж байна. Ажиллаж байгаа давгүй шүү дээ. Дандаа давгүй бах тий. Дандаа давгүй л байна шүү дээ. Тэр их л асууж байгаа байхгүй юу? Аа. Аа, одоо манай нэвтрүүлэг бол бас их олон асуулт асуудаг шүү дээ.
Тэгээ бүх төрлийн асуулт суун. Тэгээ бүх хүний ерөөсөө яг нөх баг насанаас хэлдэж шүү. Яасан тэгээ яасан гэмжсэн бэ? 38 дугаар цэцэрлэг. Цэцэрлэг. Тийм. Ер нь би 40 мянгатын унгаах. Тийм. 40 мянгатай. Тийм. Тэгэл тэмцэнэл ер нь сургууль тэгэл дараа нь сургууль юм. Сургууль нэгдүгээр сургууль нэгдүгээр ангитай явж байгаа. Хоёрдугаар ангитай 38 руу ороод тэгээд бүр илүү герман хэл рүү явъя гээд юу орсон. Киотор орсон. Киотор. Тийм. Киотор төгс юм. Төгсөөгүй 9 дугаар ангиас явсан. Явцсан. Тэлвцэн. Хаашаа. Герман руу явсан. Герман руу явсан. Гэр бүлээрээ бүр нүүс аахгүй. Аа тийм. Тэгээд тэндээ байжад ирсэн юм шүү дээ. Тэгээд тэндээ яжгаад яг 18 мөрөөд насан төр би нөгөө амар их орон ч аахгүй юу яг Монгол тийм юутэй. Тэгээд 18 мөрөөд би одоо энд амьдарч чадахгүй юм байна. Би энэ ч ерөөсөө дээш гүйх. Наач тийх нэг амар их орон доч шүү. Гүй гүй нэрээ. Аа үеж яажуу тийм амар ядгатаас. Гүй гүй. 18 мөрөөд би задармаа санагдаад тэгээд явсан бид нэг худлаа яриад ээ чи. Бас би их орон ч аахгүй пропорцтой. За за тэгсэн юм аа. Уян гатаах нийлээд. Тэгээ одоо энэ тийм манай төлөв төлөв нөгөө pop хориултууд авахгүй шүү тийм. Би ч угаасаа ер нь жоохон тэгээд монголчуу үзэл бодол жоохон pop шүү тийм. Зүгээр болно болно. 18 мөрөд гэхээр чинь тэгтээ угаасаа л яг ингээ өсөр нас ирээл яг гоё ингээл бажиг хэлдгээр чөлөөтэй баймар гоо. Тэгээд герман жоохон тийм. Тийм би чинь тэнд очиод яг 14 настай нэг яг ингээ өсөр насны хөлт очиод ямарч найз авахгүй тэгээд амар ганцаардал. Тэгэл ер нь тийм жоохон өөрөө амар тусгаарлалтай гэсэхгүй юм жоохон тийм нэг юм ангитай шавтарч юм шиг байж байгаа л. Жоо бүл юм уу? Гэхдээ яг нэг идэшгүй байхгүй тэр нөгөө нэг яг юм Европ өөр царай тэр юм өөр орчин орчин гэсэн тасчихгүй. Тэгээд гэтээ ер нь одоо эргээд бодход бол яг өсвөр насны хүүхэд бол бас ганцаардаж үзэх ёстой юм гэж одоо боддتي. Яад бол тэгж ганцаарцсанараа би өөрөө олж байгаа байхгүй ер нь. Тэгэл нөгөө гитар метаар оролдоол ингэж ингэ. Тэгээ ер нь үгүй ээ би ер нь бол Монголд очиж би Монголоор дууд болно би Монголоор дууд болно гэл. Тэгээ л ер нь 18 л. Яг 18 хүрсэн өдрөө тэгж хэлсэн. Тийм тэгэхгүй угаасаа би хүлээчихсэн юм чинь. Тэгэхгүй бол нөгөө насанд насанд хүрээгүй үедээ бас дээрэс нь коллеж төгсөх хэрэгтэй. Тэгээ насанд хүрээгүй ганцаараа тэгж явж болохгүй шүү дээ. Коллежийг төгсөөл хэлсэн үү? Төгсөөл тэгэл. Одоо болно. Гэтэл би тэнцэнэ нөгөө герман германаар ингээл дуу муу зохиогоо дуулж муулаад тэгэл надаа ерөөсө буухгүй юм чинь угаасаа. Агүй сан айн сай полицай хэр нэг л бат. Юус үлдсэн чинь яг гай хийе гүнэ тэгээ. Өөрөө үеэр л үлдчихсэн. Аа цаа болооч. Би тийм жоон баг. Тийм дуу байсан тий. Ба пистэс чинь юу дээ тий. Тий. Тэр яг тоо юм л тий. Тэр үед яг тийм асуудал байсан. 1 2 полицай 3 4 гэж цэжинд дуртал авсан баггүй. Хитэж арилгахаргүй. Арилгахаргүй болтон баг охт нэг 2 герман дуу байсан юм шиг ба тий. Тэгвэл герман дахтай энэ Монголд ирээд дуусан дуунда герман дахтай бисэн эсвэл энд ирсэн байна бичсэн юм уу? Гэхдээ би тэгээд миний суурь чи хипхоп ерөөсө биш шүү дээ. Амин төгжм байхгүй. Тэгээд би яг дунд нь зуны амралтаараа Монголд ирдэг байхдаа амин төгжм бөмбөр тоглолт гэсэн байхгүй. Тэгээд бөмбөр тоглож моглож охтын хамтлаг тоглож байгаа Playtime 2008 онд орж мараад дөрөн жил болгоо ирд Playtime-д орох гэж ирдэг. Тэгээд хамтлагтайгаа байж байгаа сүултээ гитар тоглолдог болол сүултээ гитар нь жоохон дуулалттай яваал тэгээд сүултээ өө би ястуу зохиод юм ингээд олж мэдээл тэгээд өөр хамтлагт зүгээр гоцлол дуучин болоод тэгээл явж явж байгаа л үтээ хүрлээ те. Гэхдээ яг аль хэдийн яг тэр репро. Харин тийм. Харин тэр тэгээл мэдээгүй хүн бөмбөрчин хүн замбар одоо хамгийн араас юу шүү дээ. Бөмбөрчин гитарчин тэгээл дуучин болсноо тэгсэн бүр амьд хамтлаг бүр шаа дуу репро болоод ирсэн юм шүү дээ. Тийм. Тэр нь өгөх юм байна гэдэг нь хэцүү болоод авчих уу? Айн цайл уу? Айн цайл. Тэг мэдгүй одоо би бас яг юунд нь хаана тийм өөрчлөлт болох юм болцсон гэхээр би өөр бас мэддэггүй байхгүй юу. Ер нь ингээд амар ховьссан байхгүй би өөрөө ч ихсэн. Амар ховьссан. Тэгэхээр зүгээр амар юм уянгийн дууны дуулдаг гэж байгаа л тэгэл ингээд ховьсаал хэл тэр дунд нь тэгэл бас шоуны амьдрал амьдрал янз янз хүмүүстэй нийлэл гэл хипхоп ертөнцөдс танилцсан шүү дээ. Тэгэхээр ер нь шоуд ч үзээ. Тэг нөөхгүй. Одоо угаасаа тийм нуугаад явахтай хэрэг тийм. Тэр нөгөө нэг анхны одоо нэг хипхоп хипхоп дуунууд гэхгүй тэр одоо нэг анхны дуунууд чинь мисс юм нэрээр дуусан анхны дуунууд ч юм уу тэр нь бол шоуны амьдралыг сайн мэддэг нь мэддэг жилээ мэддэг жилээ тийм байна үгүй ээ бүр гатаад гарч байгаа болов уу тийм бүр гатаа сэлээд гараад замынх нь голоос гарч байгаа зүгээр замынх нь голоос гарах ингэж ийлээ шүү дээ шоуч байгаа хүмүүс тийм нэг усны хүч нүдэ гарах цаг
тийм л байсан тий. Аим шоуддаг гэсэн ярьд юм л гэсэн мэссэн юм тий. Үгүй аа юу аав тийм аав. Ер нь бол үдсэн зүгээр юу яд гин үдсэн. Үгүй үдсэн чил харсан бүсэд ярьж байгаа. Аим шоу. Бас чамаг дэжээд бас сажиод чиг усны хүрд ингээд байж лээсэн бастал. Хитэр сүр усугара ман сайн. Баярлаа. Экосус надад нэг мустэ нэг класс авчихдаг уу? Аа за шумдаг ёо. Мустэ класс авчих. Чи мустэ юу авчих ёо? Зүгээр. За. Зүгээр одоогонд энэ халаагүй багш. Одоогонд жоо яахгүй багш. Халуухгүй. Крафт коло. Ер нь бол халаалтуу сайн авна. Ер нь хаяа бол дотор. Тэр ид шоуж байгаа үед бол дотор сайн. Оодаг уу гэж аа мөө? Дотор тэгэж л явна. Аа. Нарнаас л халаалтаа уу. Торосоо надад. Дотоосоо халаалтахгүй. Шалнаасаа ёо. Шалнаасаа тий. Зүгээр дотоосоо халахгүй л гэдэг бодвол. Тэгэхээр одоо тэр одоо яах вэ? Тэгэл уух үед ууш тээ. Уух үстэй. Яг гэрэл нөгөө ээж ууснааш 18 ээж амтд үлдсэн мэт тээ. Аха. Тэгээ энд ирчингүүд ахнаа тээ. Үлдсэн юм. Тэгээ манд би чи имидэрээ. Уу имидэрээ гэдэгс ахгүй юу? Оо. Уу. Манай имид чинь бас айгүй чанга юм. Чанга имид чанга ойл. Имид чанга гэхдээ имидэрээ. Уу нэрэ 10 цагаас хойш гаргадгүү тэгээд ер нь бол яг 10-аас өмнө гэртэ ярддаг гэсэн штэ. Тэгээд 9:50-с гэл орно үстэй. Тийм штэ ер нь бол. Тэ имидэрийг аргалах юм ахна штэ. Уу. Тийм имээ биш. Аргалдаг имээ биш. Уу аргалуулнаа. Тийм үү. Уу нэр нэр. Айгуу чанга. Хичээлийн ихтэн заа гэхэл ингээд харахад зүгээр ингээд юм бичиж байгаа л харагдахад чи хичээл хийж ингэсэн үг шүү дээ. Имээ бол даалгавар шалгаж мэдэхгүй. Имээ чи яа. Геометри дэх шүнцгтийг гурвалж юм болж сууж байгаа. Тийм имээ байхгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. Тийм. Имээ нэр бол. Имээ л намайг аргалдаг гэсэн баг хэвтэй. Имээ ч юм аргалаа. Имээ яаж аргалах вэ? Имээ нэг ганц канастач канастач. Би ч имээгээсээ бас скал шүү дээ юм дээ. Баруун сулгаг зодддог гэсэн. Оролгоо ташуулдаг. Оролгоо ташуулдаг гэсэн байш. Хүчгэл дүртсэн айш. За тэр чи хүний имэй зүгөрөлөг. Одоо нөгөө чи өөрөө имэйг үйлс юм шиг одоо яддаг уу? Имэйгээр таарцсан. Имэйдэр бол хизээж яадаг ч биш. Имэйдэр хизээж ачмаж чаддаг гарахгүй шүү дээ. Имэйдэр бол хамгаалаад зогсоно. Нөгөө нэг германд байсан. За германд тэр 14-өөс 18 хүртэл байсан юм байна тийм үү? Тий. 13-аас 18. Яг өсвөр насны нөгөө эм ордог, жихэн дурладаг. Тэр үе бид нэг гой хуваалцаач тэр үеийг гэргээд ингээд нэг ганц айн цай полицай байсан даа. Нөгөө тэгээ харин би тэгээд нөгөө нэг ерөөсөө бүр яг тэр нь би юу аамарын Монгол хүн л айгуу дуртай хайртай. Тэгээд тэнцээ нөгөө нэг юм герман хөвгтүүд мөхтүүдтэй ерөөсөө нэгч ямар нэгэн үе ирэхэл мөрөл байгаагүй шүү. Тэр нөх хөвгтөө ирэхлүүд. Чамаа тэнд очиж германд айгуу бол монголчууд гэдэгсэн тий. Бид нар нөгөө юм жижигэн тосгонд байдаг гэсэн хэвгүй. Тосго юм. Том хот биш тий. Тэнцээ ер нь монгол хүн бараг байхгүй тий. Хаваацад бол байдаг гэсэн. Тэгэхээр чи Монголын бол мөрөөс л болсон юм байна. Яг тэгэл тэр үечэн тэгэл ер нь би амар их жорлондоо л гитар тоглоод сууж идэх хөлтэйсэн шүү дээ. Үнэ үнэ. Тэр муухан өнрийг одоо тэгэл тийм удаад үнцээ суу. Тэгээ жорлон ч нөгөө юм амар акустиктэй. Тийм ээ. Тэгээд тэнцээ нөгөө угаас өөр хүмүүс сонсохгүй ээж аваасаа нууцаар ингэ дуу зохио шүнжэнгөөс ухарчаа. Чимээгүй газар ихэр жорлон л байгаа юм чи. Тэгэл найлдаа орол гитар дараал сууж. Супер юм юм байна уу? Тийм ер нь амар юм аа хөлтэй. Эмгэмэн. Тэ чин дуу цохоогоо л ямар гэдэг нь чинь. Тэ одоо тэр дуунаас хүртэл болцсны даа. Байхгүй шүү дээ. Байхгүй. Дандаа өнгөнд дуунаад байсан уу? Тэр бол чаал өөр наа тийм дуу хийжсэн гэлэр гайхах уу. Амар юм. Тэ одоо тэднээс ирэх дуу бол наалдах болоо. Харин тэр наалдах болоо бас мэдэхгүй шүү дээ. Яг гоё сонин дуунууд бол байгаа л да. Гэхдээ бүр хитрхийн уянгын дуунууд шүү дээ. Болж шүү дээ. Олийн хэд чи хүнд өгөөч гоё тэр гоё. Тэр үнэ хавц байд шв би нүг гитарын барилд сураад дандаа үсгээр нь сурцсан. Тэгэл өгнийхэн дээр нь барилдуудын ингээ бичээд ингээ гараараа бичээ бараг ийм зузаан. Тэгээ. Тэр гэдэг чи одоо чи ийм гоё тийм гоё юм бүтээлх тэр гээ гоё шин гарч ич хүмүүс ч өгч болно шв уулна. Тэг айгу түүх хэл ахалтаа одоо сонсвол. Үгүй тэр чин тэгэл боловсруулж шв болгоч шв нэг жоохон ингээл сууж байгаа л те. Тэр чин бас нэг санаа айгуж гоё шв юмний. Эхлээд санаа бэлэн гоё санаа байна гэдэг чинь чи айгу гоё төлөхгүй те. Би бодож юм тэнд ерөөсөө 14 настай хүүхэд за 14-с 18 настай өсвөр насны охин ганцаараа юм орж ин гэхэд ерөөсөө л нутгаа сонсон найзуудаа сонсон ганцаарцсан гэдэг нэг бүлэг сэдв байгаа хаа. Те. Тий ер нь аль. Тэр ерөөсөө 14-с 18 дэх хүн амтай бол үрхэх үгүй шв ерөөсөө. Яг энэ ч нэг хүүхдээ үхдэг гэсэн юм. Гэтэл тэр чинь нэг юм зүгээр л юм ирхэл штэ тийм. Гэтэл тэр чинь бодогдсон штэ амир. Тийм тэгээд аягүй сандаг байсан. Тэгээл угаасаа яалчгүй тэгээл ингээл чадлахаа болж мэлэл ингээл холцчихж байгаа юм чи. Тэгээд зундаа яг ирд ингээл амин төгжм найзтайгаа уулзаж бэлтгэл хийгээл ингээл амар гоё жаал тэгээл явдаг. Тэгээл очиход дахиад ингээл ганцаар тал. Тиймс. Зовсон сэтгэлийн инст аяг гүн дамжчих. Гэхдээ харин тийм юм би өөрө туулсан да одоо бодохоор харин зүгээр байдаг. Тэгээг бол бас хол цай гэдэг бол ямар өөр хүн болох вэ гэдэг шүү дээ. Far but the battery гэдэг бол тест амар. Long distance far battery гэж.
юм байдаг. За тэгээ Монголд ирсэн, Монголд ирээд байсан амьд хамтлагч Unicorn. Unicorn солонгой тогтой хамтлаг гэсэн. Аяраас чанга. Тэгээд явсан. Playtime-д ордог байжгаа бомбөрчнөөс гитар. Тэгтээ гитар тоглодог байсан биз тээ. Тий. Гитар тоглодог байжгаа. Тэнгүүдээ дуулаад гэсэн дуулахдаа амьд хамтлаг ямар дуунууд болдог байсан юм? Би яг хамгийн сүүлийн хамтлаг маань Аяраас чанга гэдэг яг рок хамтлаг гэсэн хэрэггүй. Тэгээ бид тэгээд ерөөхдөө бол ихвчлэн нөгөө одоо хааг хандл явна. Тэгээ нөгөө нэг нэгдүгээр хоолын нөгөө Кензогийн баар эдэжтэй. Тинчээ бид нар тавуулаа тэгээд өдөр болгон 100 мянгаар тоглоддаг. Тэгээд 20 мянгаыг аваад салдаг. Тэр үед чинь тэгээд яг энэ чинь эртээ бид хүмүүлэх сурч байгаа шүү дээ. Тэр хоорондоо ингээд бас ингээд халтуур ээж мэгээд амьд өгч өгдөг гэсэн. Яг өөрсдийн дуунууд гэвэл яг хүн дуу. Тэр үс мэдсэн хүн биш тэр. Тэгсэн ер нь бол. Тэгээ яг оюутан багтаа л амар мөнгөтэй тэр чинь өдөр болгох 20 мянга хэрч юм. Тийм шүү дээ. Болж байгаа шүү дээ. Наах юм бол халаач. Тийм. Яг ч горой бол уухаар л юм байна. Мөн ихтэй дуу. Гүү. Бас юу юм шүү дээ. Итгэх мөнгөтэй бол юу хийх вэ? Өө шүү дээ. Шоуд шүү дээ. Чи 18-с 19-с 20-с дээр их мөнгөтэй бол юу хийх юм? Аа. Номис орч ном авдагч ахгүй тий. Тэгэн шүү дээ. Аа. Чиний тиймээс номис ордог тийм царай биш. Номис ордог хүмүүсийн царай би мэднэ. Би тэгээ хаашаа ордог царайтай. Юу ч үгүй. Коллаборатор царай. Тэгээ дээрээс хүмүүлгийн оюутан. Аа. Хүмүүлгийн оюутууд ч юу гэсэн эртээрээс алдартай шүү дээ. Хөөхөн юу. Хүмүүлэг тэр нь охтууд модалч яв. Гүү. Фракц болоод. Гүү, ста тийм байж байгаа шүү дээ. Би ер нь нэг тийм байхгүй шүү дээ. Шал тоодох шүү дээ. Хүмүүлгийн оюутууд хөөхөн тийм яг үнэн тийм. Хөөхөн хөөхөн. Ер нь заврын ертөнц шүү дээ. Хүмүүлэг дорхоор эн тэндл ингээл бүгдээрээ ингээл. Хөөхөн хөөхөн таанар ихэр л юусэн хүмүүлэг рүү л явдаг гэсэн одоо. Тэгээ нөгөө хэлээд шүү дээ. Эн тэнд эн тэнд ингээд жижиг фракц юм гой гой охтой байгаа шүү дээ. Би нэг хоорд үзэхгүй байх хэрэгтэй байхгүй тийм хүмүүс чинь. Би тэрэнд нь ордгоо байсан бах өө мэдхгүй би тийм. А чи чи номын сан ордог нэг. Тийм шүү дээ. Юу 20 мянгаар нам авдаг шүү дээ. Тэр би ойлгоод байна. Би их хайхад нэг хүмүүс одоо яатаад шүү. Хөрх хотууд ачаа сонгож шалгуулдаг тийм гайхаа. Үй үйд тийм. Үй үйд тийм. Одоо байж дээсэн шүү. Эний үйд ч байж дээсэн. Харин ч. Юу л тийм байс тээ эргэтэйчүүд нь ч гэсэн амар юм стил мстилтэй. Одоо байгаа юм шүү дээ стил. Одоо хэвч мэдгүй. Митг. You be hero, you can be a hero. Тэгэхээр номын санд ордгуудны яадаг гинэ? Яг ямар хуу байдаг гинэ? Яасне. Би я номын санд ордог гэж яриаг шүү дээ. Ном худалдаж авдаг л гэж ярьсан шүү дээ. Ном худалдаж авдаг гэдэг. Ер нь нэг од оройдо 20 мянгаар нь хэр шоуд хуурна? Нэг орой. Йогара. 20 мянгаар нь шоуд хуудын тэр үед чи хэр байсан бэ? Ер нь яг онда ус пи ми ер нь ямар үнэтэйс ер нь 100 мөн. Санахгүй байна өө. Үнэхээр санахгүй. Хэдэн оны дахад яриад байна? Тхаарэд байгаа зөмрөө. Миний одоо 20 нас их л яриад байгаа юм шүү. 21 нас ч юм. Тэр ч одоо 2000 21 нас гэдэг чинь бодчих. 2010 10-аад оноо те. Тийм шүү. 14 мөрөө юм шүү. 13 4 юм шүү. 13 4 бүр тийм сүулт юм уу? Тийм. 13 4 он гэхэрч юм. Тийм. 13 4 онд ч тийм юмний өмч өсөж байгаа өссөн ч өссөн. Тийм тийм. Түл 20 мянга ч болсон юм болохгүй даа. 22 он юм болов. За ямарсан тэр хавцаа. 21 настайг бол 12 он л да. Тийм. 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 Тэгэхээр чи 13 курс юм уу? Тийм 3 дугаар курс. 3 дугаар курс айна. Орой болгоо 20 мянга. Тэр чисто мөнгөтэй л байт юм байна. Орой болгоо. Оройлон гарахаа болоё. Цулууж байгаа тавтад дээр гарахад 100 мянгаас таглана юм шүү дээ. Тийм шүү дээ. Тийм үстэй. Долоон цулуусан 140 мянга байдаг шүү дээ. Тэр 140 руу дараалах уу хаа. Одоо ч тийм ер нь. Гэтэ тэр үед чинь тийм баар мар ордгоо байсан шүү дээ. Ах баяр хэлтэм байна. Гүү гүү яг амьд хөгжмийнхэн чинь тийм нэг клаб маа бордог. Бид нар чинь ер нь саадан тал суудаг байсан шүү дээ. Тэгээл гоо гитар тоглоовол фантам хэжтлийн саад шүү дээ. Фантамис. Айгүй ингэ дуулж хуурдна бөөндөө. Нэг бол гар уурдгүй л шүү дээ. Тийм шүү дээ. Бид өөрөөс л авах юм байна те. Тийм. Уу надад тест хэм төсөр арга байсан байна. Тэгвэл 20 мянга төсөхгүй. Гэхдээ тийм клабын ертөнцөөс хол байхгүй юу ер нь бол. Саадан дулцлаа дуусахгүй. Үр цатл үстэй. Фантамихаа тэр өөр нь мар тэлгүүрээс авах гэж болно. Тэр дуусахгүй л дээ. Тэгээд тийч хүн болгон 20 20 мянга таагаад байгаа шүү дээ.
Хүн шиг байж та. Тэгээд нөгөө имээ 10-аас хойш гарахгүй байгаа шүү дээ. Тэгсэн чинь фантастик гэсэн фантаст байсан дээ. Тэгээд бүрэг уугаад орхон нь шүү дээ. Түүний ярьсаас нь жоохон сөрөө явчихсан. Тэгээд тэр чинь 2021 хүрээ гасан өөр олоо шүү дээ. Тухайн үед дөнгөж 18 таа охин очингууд имээ бол бас өөр. 21-с одоо имээ өөр болсон шүү дээ. Бас нэг найзтайгаа гарч арах юм байл гүлээ. Аа тий. Эмээ бол хатуу байсан гэж хэлсэн шүү дээ. Тий, хатуу байсан. Тэгээ 21 дөрөв эмээ өөрөлдчихөж байгаа шүү дээ. Эмээ чи намайг бас ингээд урлагаар явуулахгүй гэж аяг баддаг гэсэн юм байна. Ер нь бол тий урлагийн хүн болохгүй гэл. Ер нь бол дипломат хүн болох хэрэгтэй гэд. Тэгээд аяг нууцаар явдаг гэсэн дуу хоороо гэл. Тийм ээ. Аяг дипломат байноу тий. Уусаа ч юм шүү дээ тий. Тэгээд тэгдэг л байсан л да. Ер нь тэгдэг өс тий. Урлаг гэхэл юм жоод өргөдөг өс шүү дээ. Тэгэл өгдөг байсан. Тэгэл зөрсөөр юм баа. Дэрсэр амгаад урлагийн хүн болохдоо юу гэсэн юм бэ? Би тэгээд ерөөсө болоогүй юм шиг л явдаг лээс л та. Тэгээл нэмээ чи дипломатын шат өөр урлаг. Нууцаар нөгөө тэр нөгөө нэг хамгийн анхны цаг ганц дуу мөн дээр чи нөгөө цаашаа харж марж дуулаад гэсэн нөө эмээ таньчихгүй. Тэгээд ерөөсө ил гарч ирдэг юм шиг. Чи эмээ дазартахгүй байдаг юм шиг. Тийм тийм. Ер нь жоохон дургу байсан. Нууцаар л авих юм хийдэг гэсэн хэвгүй юу? Харин тэр нөгөө цаг ганц одоо ч гэсэн YouTube дээр байгаа чи ерөөсө Тэрэмэр гардаг YouTube имээ имэж үрдүүлээд өгсөн байж тээ. Тэгсэн хараа яг үнэ. Тийм байж тээ. Имээ зүгээр бадж байгаа. Шал үр буруу харж байгаа зүгт. Өстө гой холбоос юм надах чинь. Тэгээд цаашаар нуугч мэд. Гэтэ тэр үедээ биш тэр дов мог амар бас явна гэж мэдхгүй зүгээр л ингээл за юу мэдхгүй юу ч юу зэ имээ үдчих магадгүй гэл ер нь л ингээл имээгээс аяг ингээл гэчих шүү тэгчих. Имээ хэзээ мэдсэн тэгээд. Имээ тэгээд за 1 2 ер нь 3 буруу то ер нь анхны цаван омгоо нэгэл тэгэхэд ер нь аль мэдсэн гэхтээ тэрний дараа юу ч юм бэ юу ч хэлэхгүй шүү тэгээд миний ах өнөхөр мундаг байна ингээ өөрийнхөө төлөө ингээд одоо имийн чамж үжил одоо имийн чамгаа шүү одоо бол намайг бүрстэй ингээд ингээс имийн бол одоо чамгаа гураас ош ирэхэд яах вэ яах ч гоо имийн хэсэг хоо имийн хоол за одоо болхи имийн имийн чамгаа яг гур уртлал зүгээр юу хчих тэгээд алсан байх тий Тэмээ. За. Эхний тэгвэл доно тийм учиртай юм байна тий. Данс нэг ил гарахгүй тэгээд яажгаад тэгээд энэ нүдний шилийг би бүр ингэж асууя гэж бодож байсан юм. Нүдний шилийг яагаад одоо мэдээж урлагийн хүн артист гоо ингэж нөгөө гаднуудаа имижтэй юундаа их анхаардаг байх та. Тэгээд энэ шилийг авах гэж яагаад ийм олон жилийг туулвал гэж. Мэдхгүй тэгэл одоо тэл тэр чин тэр үедээ мэдээж тэг шил зүгэл ингэж там шил зүгэл өөрийгөө танихдахгүй гэл Тэгээ сүултээ тэндээ дасцсан юм уу мэдхгүй. Тэний имиж болцсон. Тий имиж ч болцсон юм уу. Тэгээл хүмүүс улам илүү ингэхэд нь улам баг ингэмэрч юм шиг санагдал. Тэгээл бид явсан чинь нүдний шилээ авахар бас сонирн байгаад гэдэг хүмүүс бас байдаг л да. Аа. Их хайрхан байгаа л да. Тэгээ хайрхан байгаа. Гэхдээ уусан зүг зүгээр нүдтэй шүү дээ. Тэгээ сүултээ нэг авахгүй болохоор хүмүүс суугаад ягаад тавд гэхээр солир юм аа гэж хэлчихнэ амар гэдэг. Эмсиг бол тэгдэж шүү дээ. Асуугаад байгаа нь солир. Цааш солир шүү дээ. Уул зүгэл үттэй л дээ. Тэг. Нүдний шилэг авахгүй даа. Тэгвэл тэр нь бас ингээд зүгээр ингээд дадал болж явж байгаа. Тэгээ сүултээ угаасаа шилхний бас юмтай одоо тэр юутай ягаад зүүхэр ч гэсэн өөрт гоё кул гоё бай. Тэгэл стил имижээ бүрдүүлж юм тэгэл. Тэгэл. Тэгээ бас нүдний шилч юм. Үтэн шил зүүдэг царай гэдэг бас өөр тий. Тэгээ бас миний нөгөө хар тас амир зөөлхөн байхгүй юу ер нь. Тэгээ хас нөгөө шил зүүчгээр бас жоохон хөтөн болцдог гэх юм уу? Хөтөн болцдог. Тийм би жоохон хөтөн харагдах юм дуртай. Дуртай. Аста амир хөтөн байна. Аста мангар хөтөн байна. Тэгээ нэг хажуу саасан чинь нүднийг л айгүй зөөлхөн. Нэр яа тийм бид тэгэл. За тэр ч аах тий. Гүй гэхдээ наадс нөгөө би тэнэ битүүр хизээ үлээ ярьж ийсэн. Эн мисс юм хизээ нүдний шилээ авах бол гэдэг. Яг л ингээ дуунууд нь сонсоо ингээ хүмүүс хүрсэн. Гэтэл нөгөө нэг нүдний шил нүд ерөөсө харагдаг байхгүй. Тэгэхээр нүд гэдэг чинь одоо жишээ нь телевизийн хүмүүсийн ойлголт дор амар чухал харилцааны нэг хэсэг байхгүй. Тэгээ би хизээ нүдний шилээ авах болоо гэж бодож исэн чи харин ч өстой нэг за майчи гэж байгаа юм шиг нэг авсан да нэг өдөр харин ч нэг авсан тийм. Одоо тэгээ тэрнээс хойш ингээ дандаа хар шил зүдэг гэсэн уусаа болцсон тийм. Гэтэл ер нь дандаа бас тэгээл хар шил зүгүүд байхгүй шүү дээ. Ер нь тэгээл үдэн шил авсан нэг хүрхэн янзган ингээд бол учраас хүрхэн. Зүгээр үрдэлтэй юм нэг үү. Зүгээр үрдэлтэй. Янзган бор нэг хөөсөн үү. Оо хүрхэн нэг шиг юм уу шиг юм гад. За. Ер нь хитэ ойлголоо. За тэгээд өсөр усны нэг манай нэвтрүүлэг бол чи мэддэг байх. Ер нь тий шоуд та холбоотой юм. Тэгээд баач яд чи санскритээр юу хэрхэн шоудах байх гэсэн утгатай шүү дээ. За. За тэр оронд спонсоруудаа ярих юм мартаж байна. За эхнээс нь Huawei P60 утас цоо шинээр сая 6 дугаар сарын 12-нд шинээр нээлттэй хийсэн байгаа. Тэгээд энэ утас маань ямар утас вэ гэдээ
бажи чи аа үнгээ сонсож байгаа. Тэгээд хүмүүс хараад мэднэ. Чи одоохонд энэ хайрцагаар тоглоо гэж тээ. Хоосон хайрцаг ч юм уу. Ингээд одоо чи одоохонд энэ хайрцагаар тоглож байгаа тээ. Пиж ара. Тийм пиж ара энэ хараа. Юу нь бол нөгөө хойч ихтэй амар камер тавьж тээ. Ийм гурван өнгөтэй гарсан гинэ. Тэгээд гурван өнгөнийх нь цагаан нь болохоор совч юм шүү тээ. Тийм дахин давтагдчихгүй. Ерөөсөө нэг бол нэг яг чулуу шиг байгаа. Тийм байна. Энэ хээ дахиж хийжээч нэг хүнд өөр утсан дээр давтагдахгүй. Тийм. Цагаан утсан нэг хээнүүд нь дандаа өөр. Дандаа өөр юм уу? Дандаа. Оо найс. Тийм тэгээд энэ нөгөө нэг Huawei ч нэг Google-ийн юунуудтай нэг асуудалтай масуудалтай гэж бодсон. Тэр ингэж шийдтсэн гэж юм шиг асуудал. Тэгээд гэрээ хийчих. Энийгээр ингэж юм. Хушиг агалтдаг гэж нэг бүр. Дэлгэцийн хамгаалалт бүр супер болсон. Хушиг байна. Гэхдээ чи наадхан тавга агалаад үзэхгүй юу? Монголоо чи тавхгүй шүү. Чи дэлжгүй юм өгтэй чи. Өөрөхтэй аюугаа болсон шүү те нэр ингэсэн. Huawei P60 цоо шинээр нээлттэй хэсэн байна. Камер ямар аймаг камер байна аа. Ийм том камер шүү. Камер сайжирсан. Мэдээж бажи PC модоос авах нөхцөл юу вэ? PC мод чи ерөөсөө юу бол бүгд урцгааг болсон шүү. Бус туцнууд Samsung, iPhone-д урцгааг болсон шүү. Энэ Huawei ямар гэж би мэдэхгүй шүү. Монгол галбын ёсны борлуулагч нь мэдээж PC мод. PC мод хамгийн гол нь энэ нөгөө нэг худалдаа авахта супер чарж турбо горм асаагаад 10 минутанд 50 хүртэл цэнэглэж байгаа гинэ. Тэгээд 10 минутанд 50 хүртэл цэнэглэж байгаа. Камер мэдээ сайжсан. Камер бүр өрцтөө болсон гэж ялээ. Өрцтөө хаагдсан гэдэг. Камерын чадал амар ерс нэмэгдсэн юм утс болсон баг гэж ялээ. За тэгээд манай камер нь яг мэрэгжлийн камер шиг болсон гэж. Манайх нөгөө PC модоос ингээд оролцож байгаа оролцогчтой ингээд угаасаа ингээд дээж нь бол ингээд өгдөггүй л тэгээд цааш нь явлаа. Яа чи гिचээгүй. Сайн. Яаж зүгээр намбагаа ээжсэн юм бэ? Хатчих чи сайн. Өмнө нь орсон бүх хүмүүсээр ингэж тоглосон. Сайн сүүлийн наа чи уцаар тоглох хоббит болчиход. Хоол идэх Монголын олцтой гоё шүү. Гоё инстаг гоё үнэ. Гоё үнэ чи. А өвчүүтэй будаатай урга үнэхдээ амар сайн бичсэн. Тэр чинь нэг юу лээ? Тэр чинь аягүй те. Хилдэй юу лээ? Хүрийн сэрэн тэр бүр хамгийн дуртай. За энэ бол салмантай ризотто юм шиг байна тийм ээ. Тэгээд авокадотой салаатай. Би ч одоо бүх олон мэддэг болсон. Аа шин. Тийм ээ. Ухтагчаар хэрэг ажиллахаар хаалж дөх болсон шүү дээ Монголын тийм. За. Хоол өд ингээ идэж уунга ялцнаа сайхан. Сайхан идэж уу. Оо тэгээд физимал албан ёсны борлуулагчаас та бүхэн очих уу. Үнэхээр супер ухц болсон. Камерны чал ялангуяа сошиал медиа үед контент бүтээч тийм энэ Huawei-ийн камер бүр төгсөрсөн. Өмнөх нь ч уусаа төгс байсан дөө. Ваа. Япон гол. Япон гол. Байчд юм да. Хамнагд энэрийг мисс юм болгоё гэсэн яг хиний санаа. Яг юу вэ? Миний л санаа. Аа. Кучи имигээ санаач гэж бодож шүү дээ. Кучи чи. Мөн имигээс гартаа багч чам. Үгүй миний санаа шүү дээ. Тэгэл. Тамира гэдэг нь чинь яхаар яг имигээс материал болж байгаа юм уу? Нэрээ нөөх санаа шүү дээ. Имиус байгаа байхгүй юу? Тэ нөө нэг бас имээ мэддэггүй. Тэгэл нөө хэрвээ мисс гэх юм бол залуу ингээд би чи ирээдүйд зомтой суухан юм чинь гэж одоо жоохон асыг бодоод тэгээд нэг хатагтай гэж нэр өгсөн байхгүй хатагтай юм гээд тэгээд нөгөө эм гэсэн үсгэн аа тэгээд нэг сүртэй олон утга байхгүй гэсэн тухайн үед за нэг нэр бодчихъя за үсэг сонгоё гэмгэтлээ амар миссэс өө гэлтэй шүү тий. Тамир юмч миссэс тий гэж болтой. Тэгэхээр чи амар хатуу байгаас тий. Хатагтай эм эсвэл миссэс эм гэхээр амар гоо зөөлн мэс байхгүй. Тэгээд дээрэс нь тэгээд Монгол Монгол гэдэг. Бас Монгол. Pop юм байна. Монгол pop юм байна. Ой ёо. Юу дөрөв жилийн дараа юусе дөрөв дараа нэг төвшөл явж байгаа юм бол яг гайхаад ахгүй байна. Мөрөөдөл мөрөөдөл гээл те. Хар багасаал бэ юм байсан. Тэгэх юм сонгож таа бүхэн дээр би бол Монголтай хайртай. Үгүй нэр төрчих юм амар эм орж өссөн тинейжер тийм байдаг байхгүй байсан. Үгүй гадаад байсан болохоор магадгүй ахгүй. Бажи чи тэр нөгөө нэг гадаад татаа сурдаг байхдаа бас Монголоос та санаад балдаг л байсан билүү дээ. Би эм орх юм шил те тэгэж. Пимис болж юм ихгүй. Учраа болоод явчихна. Учраа болоод явчихна. Яг л нөгөө нөгөө задарсан болохоор уучих бол явчих. А чи зинэрэ задарсан байна явчих шүү дээ. Энд дэс юм асуувал энд дэс яваад ингээд шуу шуу найзаа найзаа болоо. Задарсан нэр нь одоо яг яасан хүн хэлэх вэ? Стаймер задарсан. Би бол очоод шууд
найзууд олж аваа шууд шууд орсуудтай найзлаа тэнд харуудтай найзлаа тэгээд ирээд явцсан шүү дээ дараа очоод нэг хоног дээрээ л орох тэгээд явцсан ерөөсөө тийм хаан ч үчин сурвайв болох юм чадвартай байх хэрэгтэй те зүг зүг дээ өнөө өнөө надад чинь зөвөө зөв надад ч гэсэн хамгийн зөв шүү те тэгээд эмрал багад үлдсэн шүү дээ зүг бро тэг чи бол тийм Монголда хайргүй гэж байгаа юм шүү те ерөнөө шүү тэрнээ шүү тийм утгатай шүү эмэл хог жахгүй Тамир бол амар хайртай дээ чи бол амар хайргүй л гэж. Монголд хайргүй. Ойлгомжтой ойлгомжтой. Монголд хайргүй байсан бол ирэхгүй байх юм шиг. Тэр нь. Яг тэгж бодоод. Сугаа бүр хайцсан. Найз нөхдөд санаал ирсэн байх. Сугаа бүр хайцсан байх уу? Найз нөхдөд санаал ирсэн байх. Ер нь хоёр юм бодож ирсэн шүү. Хамтлаг. Монгол айсан. Найз зөвхөн хамтлаг. Найз зөвхөн. Хамтлаг. Хамтлаг. Тэ. Тэр нь хоёр хүн юм. Зөв сонголт хийжээ. Тэр хоёр хүн юм байсан. Тэр орнос болоод сугаа айсан шүү. Тийм үү? Тийм. Тэр чинь юугаар сууж байгаа вэ? Хайртай байдтай. Гэхдээ яг л үндсэн хэдмэлээ ягаад гэдэг сургуультайг орж байгаа шүү дээ. Аа, тэгэхээр хэлийг бүрсэд өгсөл өрөөд чинь тийм үү? Яг л их сургуульд орж байгаа тоо. Тийм үү? Тэр чинь хамсах уу тийм? Тэр чинь хамсах. Хамсах гэхээр амар гоёж. Тийм. Тэр бүр гоё. Би чам тусаад байна. Яа, зүгээр зүгээр. Би хараа. Гур нэг гоо. Би хэлмэл чаддгүй ма. Аа, тийм. Нэр ингэсээ хоолнд хэрв. Энэ амгүй биш тийм зөвхөн санд. Загас тэгээд дотор юу нэг чаддаг. Загас ич дүм. Тийм. Үгүй зүгээр. Танд төгөхгүй дгүй. Ялт яг аваа даваа. Саад муу ч өстө гоё шүү дээ. Тийм яа ч юм бол. Энэ энэ бүр гоё. Надаа энэ нь байна. Тэр загасны хөш шүү. Хөш ихтэй наа чи ихтэй акулын махаар шийдсэн шүү дээ. На бодо турч. Өвчөөд шүү дээ. Акулын өвчөө шүү дээ. Тэгээ өвчөө өвчөө. Баажи дөрөө юу гэсэн бэ? Өвчүү өвчнө шүү дээ. Өвчүү өвчнө үү? Аа. Наа бодоод очих гоё. Бидний банк гэдэг бодоод орох юм. Мөн стакай бодоод орох юм тийм үү? Үнэхээр бэст юм л дээ. Чиний хамгийн дуртай хот юм бэ нэрээсээ? Хүн болгоно хамгийн. Маха. Аа. Гэсэн яаж ч го Монгол юм байна. Мах гэж шүү дээ. Бараа мах ч гэсэн. Хоёр бүр өөхтэй юу хэцэг үн яваа. Бараа мах хүн болгоно дуртай. Би махтай л хааж штэ тэгэл. Усуугаараа манай экос шүтгэлтэй бөмбөлттэй гэдээ байгаа. Тамира. Чамайг юу гэдэг хүмүүс Тамира гэдээ дуудав, Мессэм гэсэн чинь гоё нөө, Тамира гэсэн гоё нөө янз янз руу. Янз янз дууддаг ш намайг эм гэж дуудана, Тами гэж дуудана. Тэл Тамира гэж дуудана. Матра гэж дуудана. Матра гэж дуудана. Гэрийнхэн юу гээ? Тамира л гэнэ. Тамира гоё. Тийм. Ээж Тами гэдэг. Тами? Тий. Тэгэл ер нь бол эмэр юу? Хинхэн эм? Найз бүр эм байгаа тий. Я дотны найзад бол Тамира. За, дотны биш үлдэн юм. Тийм. Бүүр дотны биш үл мессэн гэдэг ч юм уу. Тэрүүгээр нь ялгаа өссөх юм байна. За, бат юм байна. Мессэн гэдэг. Мессэн. Мессэн. Мессэн гэдэг нь мэдээ тарихгүй болоод явчихсан шүү дээ. Бүр гадуурхахтай явчихсан. Бүүр тарихгүй болчих юм гэдэг үн чи юм блэ. За, зэрэгт ойлгодоо. За, тэгээд эд үйдээ явчих. За, би юуны амьдлыг ярьмаар байна. Хаяо. Гүү хүнүү хүмүүлийн сургууль байдлын тэр нэг 4 жил бол амар 4 жил байсан бага тий. Харамтгүй. Хүн амар авахтай юм. Аа, тэр амар шээ. Тэр 4 жил нэг амьдлж үтсэн юм шээ. Орой болгон саатан суудаг тий. Гүү гүү. Орой ойлгом шүү тий. Тэгээ хүмүүлийн амьдралч нь дундаасаа нөгөө аа, яг тэр үед би яг өөрчлөгдсөн байл та. Яг амьд хөгжмөс салсаахгүй. За, ер нь ингээд өөрөө би ганцаараа яг дуу хийе явах хэрэгтэй юм. Гүүд орой болгон саатанд суудаг. Зүгээр яг арай амт нэг хөгжмөөс жоохон холдсон гэх юм уу? Миний өөрөө сэтгэл зүй сонирхол. Тэгэл хипхоп руу орсон юм шүү. Тийм, тэгэл яг жоохон гусаад орсон л таа хипхоп руу. Аа. Тэгээ уусаа хипхоп хөгжимч сүулдэ таалагдаж эхлээл. Тэгээ маань нөгөө нэг тэр үед чинь нөгөө рок хипхоп чинь би нэг үздэггүй үеэс ахгүй юу? Мазаа. Тийм үе байсан шүү дээ нэг. За. Тэгсэн чинь бүр үздэггүйгээс нөгөө төгрөгөөр явчлаа. Рокд гомдсон юм шүү дээ. Тэгээ дараа нь би ингээд дуу муу гаргачаал тэр рок дээр үеийнхаа одоо хуучин найзуудтай ч юм уу таарч марамдаг. Амар ингэж юм гэж яддаг гэсэн чинь. Чи хипхоп болсон байл шүү дээ. Гэт бүр ингэж юм гээд. Дээр нэг тийм юм болдог гэсэн шүү. Шууд баг бүлий гээд ээ. Тийм баг юм жоохон нэгэн дургуй байсан. Айгуу олон хүмүүс. Одоо яах вэ? Одоо мэдгүй тэгэл. Барилт хаалцсан болохоор тийм. Нэн өсөр насны үеийн найзууд гэх юм да баг. Тэгээ шал өөр ертөнц ухаа нэр үүс тээ. Өөр өөр шал. Шал өөр хоёр ертөнц тээ. Шал өөр шүү.
Гэхдээ нөгөө рок ертөнцөөс хипхоп ертөнцөөс нь өөр төсөөр ертөнцөд одоо ингэ ингээ харьцуулахад рок нь ямар байсан? Гоё штэ. Гоё штэ. Би одоо ч гэсэн амьд үхэн найртай штэ. Гоё гоё. Надад бол ингээд шоунууд дөрч рок шоу. Хөгжмөн яриаг штэ. Аа. Рок тийм юу нь гоё гэсэн юм яриад нэг шоу мөн өндчхор их гоё санагддаг штэ. Хаяа маяа очхор нь рок шоу. Гоё очч үзэх болох мэдгүй. Гоё штэ. Юуны орчин? Чи ингээд нэг гадаа саадан зовчих нь. Цаад одоо болёо гэж гарсан гэсэн штэ. Аа юм муугай. Энэ яг муухай товчлсон юм байна шүү. Тэгээд нэг гоё орчин нэр хипхопын гоё орчин ч гэдэг хаана юм. Арай лаунж маунж байгаа. Би ерөөсөй гоё муухай орчны талаар яриаг хэвчээ. Гоё. Би бол хаяа ингээд рок шоу муунд очих нь бол сая гоё тийм vibe бас мэддэг юм биш шүү. Тийм гоё бол гоё. Уусан амьд өгч юм уусаа л. Гоё штэ. Үнэхээр гоё. Одоо тэл хүн яг анх хаанаас эхэлсэн буцаад тэндээ очт юм билээ. Би одоо буцаад амар амьд өгч юм сонсоод байна гэсэн үг. Хэлж наачнаас шүү. Тэ? Тэр нөгөө юу багта битсэн дуунуудаас л одоо буцаад нэг дуулж үтгэл хэрэгтэй баг та тий. Би тэгж л бодоод байгаа юм. Тэндээс бас. Би ерөөсө бодоагүй юм шүү гэхтээ. Тэр дуу ном байгаа үст тий. Бага бага. Чи нэг очоод тэр нэг үзэж ухаач. Харин тэгээ. Харин тэгээ. За. Тэр дээр дараагийн нөгөө супер супер хит дуунууд чинь гарсан байв яа. Тий. Нойл битсэн дуунуудаас мэн гэдэг. Нойл гэдэг альбом хит. Тий нойл гэдэг. Нойл нойл гэсэн нойлтай цаг болж байна шүү. Би шууд сайн байх болчихлоо шүү. Нойл гэдэг. Аа тий шүү. Яа болдгоо юм. Болно шүү дээ. Тэгээ ингээд ковер зураг дээр ингээд нойл дэр ингээд суу. Тэгээ. Нөө чи ингээд бэлэн бүр цомгийн санаа ороод ирлээ. Бүр таар. Сарийнхаа цомгийн зорно. За тэгээд хүмүүлэгт тэгээд байж байгаад яг тэр чин хэдгүүр суул хүмүүлэгт өгсөн үү? Аха. Тэр дүр төгс өгсөд 22 email зөвшөөрөөд алгаад хамгийн ихний дуу чи хэдэн онд гарсан гэлээ? Хэдгүүр курс гарсан гэлээ? Харин тэрийг санахгүй байна. Харахгүй бол хэдэн жилийн өмн юм бэлээ. Таарч. Арч. Би ч аюус энэ тоон баримжаагүй шүү дээ. Тоон баримжаагүй. Хамгийн анхны дуу цор ганц юм уу? Тийм. За ер нь эмхтэй хүмүүс ер нь тоо баримжаа, ер нь зүг чигийн баримжаа. Тэгээ би цагаа барьдаг байгаа шүү. Амар барьж сая 20 минутын өмнө орж ирлээ. Би дандаа эрт ирчээд байдаг шүү дээ ядрагатай. Өөрөөсө залхаад байдаг. А нэр нэр. Цор ганц 8 жилийн өмнө гинэ. А тийм 8 жил гэдэг чинь тэгээл яг 22-тэй л. 22 байсан юм байна л да тий. 8 жилийн өмнө цаа. Мисс юм бол 30 та гэж байгаа юм биш бид нар зүгээр ер нь л зүгээр хэлж байгаа тий. Тий, өнөө өнөө. Тий, за тэгэхээр нухаа нөө гэдэг багхай. Гоё шүү дээ, аим гоё нас. Яа эмхтэй чи 30 хүрчгээр бас жоохон сонин ямардаг юм бэл бас. Жоохон. 40 хүрчгээр яа гэж гэж бодно. Зарим нэг хүнд шууд тэтгэврийн тухай бодоод эхэлсэн. Бид нар ч бодохгүй байгаа тий. Зүгээр зүгээр. За. Аимрахгүй байх хичээж байгаа. 40 хүрчгээр зарим хүн айгүй хэцүү юм биш тэр нэг илт илт орж байгаа. Тэгэхээр 30 бол гоё нас аа. Юу очих супер гоё нас. Юу яа. Би муухан нас гээгүй зүгээр. Одоо яг одоо тий. Одоо ингээд 30 гараад гисэн. Яг 33 4 гэхээс гоё л байна яг үнэндээ бол. Тэгэл явчих. Тэгэхээр яг тийчгэрээ яваарай. Сайн за 8 жилийн өмнө гинэ. Чи нэг юм асуусан шүү дээ. 8 жилийн өмнө 8 мисс юм. Тий, мисс юм уу 8 жилийн өмнө. За тэгээд тэгэхээр одоо имээ өвшөрсөн. Тэг бүх юм эхэлж байгаа шүү дээ. Анхны ингээд нөгөө юмдаа хурж байгаа. Та зөв шууд асуу. Өтөө одоо тэгэл шууд ингээл шал өөр мэдрэмж аваад тэгэл амар амжилттай төрөлдөх хэрэг яаж вэ? Уу я энэ чинь байсан юм уу гэдэг жоохон сонирхолтой. Тэгэл шууд бас амар амжилттай төрөөгүй шүү дээ. Өтөө ихний цомг бол гоё юм шүү дээ. Ихний цомг бол би чинь тийм цомгийг авсан сонсож байсан. Нэг юм. Нэр нэр. Гоё. Цагаан цомг юм биш үү? Тий. Бага бага байсан байсан. Миний машин байсан. Өтөө сонсож байсан. Би чинь нэг шинэ уухийн дунууд бүгдийг их юм ялт мэдэн. Би бүгдийг нь сонсож байсан. Аа ямар хөө юм чи наад өнөр аа юм байна. Чи бас хэрэгтэй тийм нэг Монгол тим олон эмхтэй рэпер байхгүй тий. Тэгэхээр сонсон шүү дээ. Тий тэгээд аа ямар хуу байна тий ер нь таны асуултыг ер нь ойлгосон. Гэтэ би таны яг асуултыг чинь зөв томоор ингээд чи тарилж байгаа. Тий томоор томоор жижигэр биш уусан томоор. Би одоо алтал ер нь соло тоглолт нэг хийж байгаагүй шүү дээ. Ер нь хийж байгаагүй. Тэгээд яага хийж байгаагүй гэхэлэр би өөрийгөө болоогүй гэж боддог байхгүй ингээд дандаа ингээд нөө юу яадаг. Яг тоглолт юм гэхээр нэг би хангалттай биш байгаа болоогүй юм шиг санагдаад байна. Хамтсан тоглолт уу хийгээд байгаа шүү дээ. Тий хийж байгаа. Тэгвэл яа ингэ соло хийн гэхээр арай би өөрө түүхий яваад байгаа санагдаад байдیں۔ Тийм болохоор одоолт хийгээд тэрнтэй адилхан тэр үедээ би нэг тийм амар ингээл гэж мэн гэсэн юм бол байхгүй шүү дээ. Яг ингээл яг үндэ ээж мэж ээжийн нөгөө ихч мэхнэр ингээ анхны цомгийн зүгээр баяр жижигэн баяр хийж хахад ирч мэрч би бүр хичээж мичээл заяа. Яах гэж ирсэн бэ? Яах гэж ирсэн бэ? Цэцэн мцэг барайл ирч ирсэн. Одоо бодохоор яагаад би хитснэ бол ойлгохгүй юм. Гэхдээ тэр үед яг тийм л жоохол хөтсөн байхгүй юм л. Хин тэгвэл нөгөө за тэгэд
Одоогийн хүмүүс ямар байгаа? Одоогийн хүмүүс өөрийгөө за би бол бас хүн таригдсан шүү, ийм шүү гэдэг бол. Тэрийг бол ойлгосон, мэдэрсэн шүү. Мэддэг байгаа зү. Тийм мэддэг. Одоо шин бороо гэдэг дуудаа ингээд зунжинга хийт болоод тэр миний дараа хүн чинь бас нэг мэдэхгүй үү те? Яг яах вэ гэж? Харин тийм. Жохоо өөрчлөлтөө шүү. А, ер нь аль заа хүмүүс мэддэг болсон байна гэдгийг ойлгосон. Одтын өвчнөр өвчсөн үү гэж асуусан. Аа, тийм байл байх. Гайх ухаа, гайх ухаа, тэр тэлэр гайх ухаа, тийм шүү дээ. Тийм болохоо асуухгүй. Тэр тэлэр гайх. Байсан бол асуусан байх байсан бохоо. Яг яасан бэ л гэдээ асуугаад байгаа юм биш тийм. Яг яаж хүлээж авсан бэ гэж. Би ч асуулт чи ойлгохгүй нь яг үндэ. Зочин маань ойлгохгүй. Таны нөгөө нэг төрөний орчин асуулт гэж чи би. Юусэн ойлгохгүй. Би ч өөр ойлгохгүй. Саадны орчингоос юу нэр? Одоо ч саад нь суух гоё л байдаг шүү дээ. Өнөөдөр амар гоё шүү, тий? За эцэг та хамгийн зүйл саад нь сууж. Хотлоо яваа. Хотлоо хотлоо яваа. Дараа нь уянга чи уянга бодлоор чи ингээд орно шүү дээ. Одоо гоё шүү дээ гэдээ орно шүү дээ. Гоё шүү дээ гэдэг. Одоо гоё шүү дээ. Саад гоё шүү дээ гэдэг. Одоо гоё гэдэг. Одоо гоё гэдэг юм шүү дээ. Бүх юм ярьсан юм дэмжиж явчих ёо дээ. Юу гэхдээ яг олон саадлууд дондоос энэ аль саад нь аягах гоё юм бэ? За фантам их гоё юм. Фантам дээр чинь тийчээ үеийнхэн угаасаа бөөнө 100 ингээл гоё шүү дээ. Аюу гоё. Тэр чинь угаасаа гоё орч. Юуний тэр чинь нэртэж шүү дээ бүр. Юу те? Өвөө эмээгээ саад шүү дээ. Биш ээ, биш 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 нөгөө. Зүйлд дурлын юм лээ. Үгүй юу лээ. Гордлогын талбай юу? Тэр юу ч юм. Тэгээ ян нэртэж нэртэж байсан тэр үед. Нэртэж шүү дээ. Тэг очоо очоо сууж байгаа хүмүүсийг очиж харддаг мардаг байсан. Би бинийгээ өдөж мөдөө л ингээл байдаг. Гэж ярьдаг байсан. Танилцдаг байсан. Тийм талбай талбай гэдэг ааш тийч юм байна. Одоо тэгж танилцгаа болов Facebook дээр танилцдаг болсон байна те. Одоо юу? Тийм. Одоо тэгж болов. Мэдгүй одоо мэдгүй. Гэхдээ нөө саад нөө сааданд явдаг үеийн сааданд байж байгаа байлгүй те бодвол. Байжсан дараа юу? Дараа шинэ үеийн те. Тэгвэл чи Facebook дээр байгаа юм шүү. Аа. Амд арилсан л гоё. Нөгөө нэг энэ бааж миний асуултыг нэг 2-3 тасалж байна. Цомог нээсэн гэдэс те. Итсэн гэдэг. Тэгээ тэр үеийн ээж чинь болохоор угаасаа урлагийн хүн Монголдо танигдсан бүхэн болгон мэдгийн болгон ээж тэр үед юу гэж зөвлөж ирсэн? Юу гэж хэлж ирсэн? Ээж би ээж мэжиг амар яагаад ч нуугаадддаг гэсэн. Ингээл тэр үед яагаад би тийм тэнэг байсан юм бэ? Нөгөө л ээ мал хүүхэд нь яваад байсан юм шиг байна. Тэгээ яг нөгөө өөрийнхөө хүчээр заавал яа нэгэл. Тэгээ нэгтүүлийн охин гээхгүйгээл. Тэгээ гүйхгүйгээд. Тэгээд амар тэгж нууж муудаг байсан. Тэгээл одоо ол мэдээж тий ухаантай болсон. Ари өөр болсон ба харах юм шүү дээ. Түүнээс бол тэр үед яагаад ч тийм л сонирхол хүүхдээ байсан хараа. Тэр нууж муудаг хичээлчдэг амар тотгошо. Тэгээ нөгөө нэг одоо ч гэсэн миний тэр зам байж заримдаа ингээл энэ тийм дуулах гал машин дотор гинт тэр зам хөдлөл за нэг тед 47 молооч та яг 50 гэл орё. 50 гэл орё гэхэл. Ингээд тэр зам гарч ирнэ. Заримдаа бол амар өөртөө ихтэй болчих. Чи нөхөр хааштай. Би гайхгүй штэ юм. Штэ гайхгүй. Гайхгүй. Тэтээ яхаа хааштай штэ. Хааштай яхаа. Тийм. Ер юм юм дээр бол хааштай. Ер юм харилцаан дээр. Ер юм дээр хааштай. Тийм. Юу нэмэгтөө нэг зүв биз дээ тийм. Аа, гүй штэ юм. Гүй юу. Гүй стандарт зүв байхгүй штэ. Ер нь бол гэдэг бол нөхрүүдийг бол барьж дээсэн дэрх тийм. Мэдгүй. Мэдгүй гэж үгүй юм бичээ. Гэхдээ барьна гэж юу би бинага барьж тэгээд гоё жаргалтай амьдрах юм уу? Гүү барих нь гэдэг нь шал өөр барилттай тийм шүү. Барьж чад бариад ингэ явуулт барих юм шүү. За ямар барилттай? Тийм хөө тийм. Алгуурхан тийм эмхтэн ухаанаараа барихыг хэлээд байгаа. Эмхтэн нэг гатан ухаанаар ингэж тийм. Нэг Монгол эмхтэн гатан ухаан одоо чамд тэгж илүү ойлгохгүй. Монгол хэл зүйл орохгүй ойлгох байх шүү. Монгол эмхтэн гатан ухаанаа. Аха. Тий. Годоод энэ Монгол хоолоор. Монгол аргаар аа барин нарин энэ гэж ингэж боддгоо шүү дээ. Өөрөө ч гэсэн баригдахгүй шүү дээ. Би бит хоёр хоёлаа би бинээс амар ингэж баригдаж хөндлөх юм бол байд шүү дээ. Би одоо жишээ нь ингэж гарч орох найз өгтө уулзахтаа бол би дандаа асууд шүү дээ. Хараа өнөөдөр ингэж байна аа тэгээд харна гэж яахан тэгчээ тэгээд тэтээс өгнө гэж нэх оройдохгүй гэдэг. Нэх оройдохгүй. Тэр чинь тэр чинь ямар гурвууд гардаг шүү дээ. Хаа ийм байхгүй юу? Бишээ. Хаа тэр чинь ингэж нөгөө нэг би ингэж тэр хүнд баригдаж байгаа даа биш тэр хүний хөндлөж байгаа даа гэж асууж байгаа байхгүй юу? Тэгэхээр зөрүүлээд чигсэндээ тэр орж ирэн шүү дээ. Заримдаа 6 мугаас хойш орвол яг баг зүгүүс яг чгүй. Зүгээр шүү дээ. Яг чгүй шүү дээ. Би ингээд би нүүнэ сар болго ингээд яг эмхтэй найзуудтайгаа ингээд яг бид нар ингээд хамт ингээд зандаа гоё ингээд хонуутаар ингээд бараг пажаматай ингээд байж мэдэхгүй юу? Уянга болгоно гэхтээ тийм уянга болгоно гэхтээ. Тэгээд тэрийгээ би нөгөө ингээд тэгтээ тэрийг би мэдээж тэр хүний итгэлийг буруу ал ашиглахгүй шүү дээ. Надад тийм найзууд ийм амар хэрэгтэй гэхгүй юу? Найзтайгаа сууж ингээд жоохон инээлт чанайлдах тийм орчин айгу чухал. Яг амьдрал ч тийм. Нүг тэрийг агай ойлгодог болохоор бас амар ойлгодог шүү дээ. Тэгээ тэгтээ тэр ихтгэлийн би мэдээ зүгээр. Тэр нөгөө шүнжэнгөө тэр нөгөө пажаматай хонжин гэж шүү дээ. Пажаман чууийн зүгээр ер нь бөөндөө нэг нээдэг байх. Тэгээ хондог хонно шүү дээ. Тэр хонжин гэсэн үг шүү дээ. Чинь бүгд ховж ивэ гэрнэ үстэй. Тийм шүү дээ. Амар хов ярнэ үз. Хов ярнэ. Тэр тэгсэн шүү дээ. Оо тэгсэн юм уу гэж. Амар ярнэ үстэй.
Яа тийм бүр өдөрч шинж хав яриад байгаа шүү дээ. Тэгсэн зүгээр дундуур нь орж ирэх нэг юм жижигхэн час хийсэн юм шүү дээ. Ер нь бол ихтэй хоорондоо хинч мэдгүй хүн уулах гоё те. Гоё шүү дээ. Яг юм нөгөө часны найз таарч шүү дээ. Чинь гоё чинь ялт төрч таа. Хүн уулах гэж аймаг хоббит нэг бит хитэн цаг хийдэг. Тэгэхээр чинь муулаа гэх тэр хүний үхээсээ далд оруулаад. Тийм бишээ зүгээр. Хайгцл ярьж байгаа шүү дээ. Чоолд гэдэгхгүй. Гэхдээ бааж ч юм бол тэгээд хөл нь уугарасаа машин бүр. Бааж ч юм бол тэгээд юм уу гэдэг. Тэрээ сонсоод байгаа. Тэгээд гацчих байх юм байна. Тэгээд өөдгөл ухаалтж унаасаа мунаасаа. Тийм үгүй байх юм тий. Тэгээд нэг нэг байхгүй нэг нэг тийм. Ууш гэдэг байхгүй нэг нэг муудаг гэж үнэн тий. Ер нь байхгүй л очивол тэгээд нэг нэг. Тэр гайгүй шүү дээ. Тэр чинь яг ямар хүмүүстэй яаж нэг. Яг дотны найзуудтай тийм байхгүй. Байхгүй нэг нэг. Эмхтэн хамгийн хор ярддаг. Хов ярддаг. Эхтэн хүмүүс хов ярддаг. Би хэрэгтэй хүмүүс үү ярьдаг гэж боддог. Яг би өөрөө бас амар хэрэгтэй нэстэй шүү дээ. Хитэй. Юу нэг хэрэгтэй найзууд донд аяг ингээ өссөн болохон. Хэрэгтэйчүүд л амар хоёр чинь ярьдэн анзаараад байх тий. Юу нэг аяг ховсог шүү дээ. Ядаг мөө ховсог аа. Ховсог. Ядаг мөө хагууд ээ. Ховсог за ховсог. Гэж үг байхгүй юу? Байхгүй ховсог гэж үг байхгүй. Ховсог гэж зохиоч л таа. Тон дуртай. Чи ховсог гэдэг дуучгүй. Хон дуртай. Тийм хон. Эмэгтэйчүүд хов ярьдаг гэдэг ярьдаг юм бэл. Яа яар тэрсэн тэгэл яг ер юм гээ заа зааглаад тахгүй тохон хүнээс шүү дээ. Тэгэл хов ярих дуртай юм даа гоо гэж байж та. Ийм дуу дуу. Яа. Шинэ 12 цаг залгаж хов ярьдаг юм шүү дээ. Наад энэ чинь. Чи боддоо сонстоо гэж гэл ярьдаг юм шүү дээ. Шүний 12 цаг. Ингэсэн гэж юм гээд. Хүн унтаж амармаар байгаа шүү дээ. Нөгөө хой яач тэгцэн явж ийн гээд ярьж шүү дээ. Тэгэл баттараа тэгжиж гой кайф аваад унтдаг шүү дээ. Нойр аюу гой нойр унтдаг шүү дээ. Экос эрүүл амьдралын ус. Гинжин таарч удаа яг баг хитэн жилиг хамт уран бүтээлч байна. Хата мэдхгүй нөгөө. Яаж нөгөө зүгээр харах уу? За хар та. Хамгийн том нь цаадаг. Гинжин нөгөө цаг хугацаа ерөөсөө зүг орон зай зүг чигээр мэдхгүй юм биш үү? Тэр үү? Чи зүг чиг мэдхгүй юу? Мэдэн ихтлгүүрээр бодчихдээ шүү. За би цаадаа ихтүүр удаа ханаа. За. Энэ урд зүг. Урд зүг. Баруун зүүн хай. Yes. За ихтүүр удаа ханаа. Ихтүүр чинь яг тэнд ихтүүр чинь яг урагшаа харж байдаг байхгүй юу? Гэхдээ за яг ихтүүр яг биш ихтүүр яг одоо яг аль зүгт яг одоо яг зүгээр. Энэ зүгт. Аа. Тойрын баруун хай зүг. Баруун хай зүгт. Аа, за. Яагаад хамгийн анхны дуу чинь ямар дуу юм? Хамтралж байгаа. Энэ мөч гээд. Энэ мөч. Тийм. Оо, энэ мөч үү? За хамгийн сүүлд 37 оны өмнө нэг дуу цацсан байна. Монгол гэдэг. 3 жил мэл болж байгаа хаа баг. Энэ мөч үү? Энэ мөч үү? Тийм үү. Энэ мөч үү? Тийм ээ, 3 жил болж. Тийм, 3 жил. Тэгээ 3 жилийн хугацаанд тэгэхээр аа нөө энэ мөч чи өөрөө ихлээл ингээл хийд болоо. Тэгэл араас нь бороо мороо гэл хамтарлууд нь айгүй болоо хийд болохоор удцсан юм шиг санаад байгаа болохос. Нэр 3 жил бол нэг тийм байх шүү дээ. Харин тийм. Удаг юм шүү. Тий. Тэгээ хоёр үйл өгсөн дээ. Тэргээ сүүлд мэдсэн гэдэг сэтгэжсэн дээ. Тий. Тэг. Таа. Би ямар юм дэлгэнгүй хариулах юм шиг энэ. Мэдэхгүй байна. Яг юм анх 3 жил юм яг дөнгөж ингээд гинжтэй урамт хэлсэн чи тэргээ нэг үйл гэдэг юм мэдэхгүй. Я мэдээл явуулсан юм дэ. Ер нь тэгэл тий, ер нь тэгэл сүулт нөгөө хоёул очинд хамаатан байсан байна гээд. Гэтэ бас хамаатан гэдэг зүйл нь битэрийг цаашдаа илүү хамтрахад бас push up piece л дээ гэж төгссөн гэх юм уу? Тийм ээ тий. За ингэ болчлоо гэж хэлэхгүй байхгүй. Сад гэсэн. Мангар хурдан болсон шүү дээ. Ингэ л болчлоо. За за. Хамт ирнэ уран бүтээл хийхэд ер нь одоо нөгөө нэг ингэдэг Ажаа уран бүтээлч ярихад угаасаа хамгийн сайн хамтрагч хамгийн нөгөө юу яваад яаж ч ингэл хоёрын хинтэн жуулдсан битэр гинжтэй ч ярилцаж байгаа угаасаа чиний талаар асууж байсан байхгүй. Тэгэл ингэл хоёрыг хамт дуусан бүтээснүүд яасан юм гүчин ингэл ярих байх л гэж утсан чи тийм гэл харин дууссан. Тэгээ би цааш яахаа мэддэг вэ? Яг юу хүсэж байгаа лээ? Гүү гүү зүгээр. Хамтрал ямар байсан бэ гэхээр бас тэнийг асуулт тасах гэдэг. Айгуу сайн асуулт байгаа байх байхгүй. Цомог одоогүйсаа дуусах гэж байна. Янз бүр юм байсан уу гэж асуудаг юм байна. Биш янз бүр юм шээ. Зүгээр хамтдаа уран бүтээл хийхэд ямар байсан бэ хамт. Гоё шүү дээ. Манай гинжин чинь ер нь бол хүүч тамиг хүүч дээ. Гинжин чинь ер нь бол миний баг одоо яг тэр үед уулзахад уулзчихсан ер нь хамгийн аястай репродуктын нэг гэсэн. Амар аястай шээ. Цаашаа бүр. Вау шүү дээ. Тэр өвг мөгийн бичиж байгаа тэр байдал. Мараагүй гоё. Сэтгэж байгаа тэр юм хүм ер нь айгүй зөвөн гар шүү дээ. Гоё гар шүү. Зөвөн зөвөн. Ой бас бүтээлч тий. Айгүй бүтээлч гоё байна. Нэг юмаа бүр ингээд бит хоёр яг тэр юмараа амир өөр ахгүй. Цаа чи нөгөө нэг юм юмаа амир нухаж ингэж нөгөө өсөд итэй юм шиг бүр ингэж
ямар ч юу өөгүн гэж яддаг. Би болохоор зүгээр цаасаа ингэсгээл ингээл баг нэг ордчихвол дахиж яахгүй ч юм шиг тэгж яддаг. Тэгвэл Питори яг тэр зангийн голдоо уулзчихдаг хгүй. Цаатахаа бас хитрхийн нөгөө нүдийн юу нь яах гэж байгааг нуухыг авах гэж байгааг сохлон хийдэг шиг бас тэлхгээд байдаг заримдаа нөгөө хитрхийн ингээд гоё болох гэж чаад. Нэгэд миний бас нөгөө хайнгын юу бас жоох ингээм гүтлээ голдоо заата болцсон. Галуу соёр нийлээ. Тийм, ер нь аль яг тэгдэж штт. Харин би яг энийг сонсох гэсэн юм. Галуу соёр нийлдэг. Тэгээ энийг яг тэ өвчтэй юм хэлдэг гэж хэлж болохгүй штт. Тэгээ цаашаа үнэхээр тийм юм лээ. Өөрөө бүр тэрийг үлэн зөвшөөрдөг. Өөрөө асуугаар өөрөө тэрийг үлэн зөвшөөрдөг. Ноод ороод гадсан чи. Бажаахан энэ алчуу жоохон буруу татчихсан. Тэр чи өвчтэй юм зэрн. Бүх юм ингээд тэгшэн дээр явах гэдэг тийм. Тэгээд тийм зан ер нь бол бас хэрэгтэй хэрэгтэй. Зарим зүйлд. Тэгээд цаашид заримдаа жоох хэрэггүй юм дээр тэр зан хөдлөдтэй. Эсвэл юм шаардлагагүй юм дээр одоо энэ миний чад ингэж тавьсан жаалаа ингэж тавьсан жаалаа шүү дээ ер нь. Гэхдээ яг ингээд ингэж ингээ тэ. Энэ бол ямар ч хэрэггүй л зүйл шүү дээ. Ингэ тийм үү? Яг зүр жишээ авч байгаа юм. Би бас яг ингэ гэдэг байхгүй юм байна. Яг нэг шаардлагагүй юм дээр амар хэрэг. Чи өөсөлт юм шүү дээ. Мэдхгүй би бол энэ бол бүр рефлексих гутлаа чи өөдгөх зүгээр ингэ шууд өөдчихгүй гэсэн. Би ч гэсэн сайн ингэдэл юм л та. Танд тав хоёлаа өөсөлттэй юм шүү дээ. Энийг ч гэхдээ өөсөлтэй гэхгүй л дээ. Оо наа чи гоо наа чи салфетик нь өөсөлттэй гэдэг юм шүү. Чихгүй салфетик нэр байдаг гэдэг. Өөсөлттэй. Юу юм дээр өөсөлттэй чи ян дээр юм дээр. Нөгөө бороо бороо дуу заагсан. Асаа. Бороо олгсон. Тэр зууныг бол байлдан дагуулсан. Ядрагатай дуулан гол бороо ордог гэдэг тийм. Манайхтай тарахад яг л тэгдэг тийм. Яг тэр дуул харал бороо ордог ядрагатай. Тэр амар сонио. Яг ийм цэлмэг багчсан. Тийм. Яг дуурал ордог гэдэг харал. Танаас ч юм гинт өвөл гарч ирэл. Тэр эсвэл нөгөө дээр үеийн тэр нөгөө бороо гэдэг нэг жоохон юмтай аймагс үлдээ ботсон. Орсон юм аа мөө ийм бороо ордог. Тэр хур ихтэй зум байсан шүү тэр ялцчихгүй тийм. Амар хур тэр зун шааж байгаа юм бороо төрсөн юм байна. Идэ түнжил гардэ. Манай дуулах юм тэгэл бороо орчтой аягүй сонь. Алсан шүү тэр дуу. Гойж дуу, гойж клип, гойж бүх юм нь гоёсан. Тэндээ нэг сайн юм ярихад нөх хэн бөөнд яах чинь битээр ослоо хийж өгсөн байхгүй. Тэгээ би чинь ер нь юмаа ингээл аль болох ингээл хааж нуугаад гэсэн. Нөгөө нэг зан шүү дээ. Тэгээ би нөгөө юуныхаа. Үгүй эгөө. Ичмхийн зан. Хаадаг өвсөлтэй. Задраагүй зан юм шүү. Тэгээ нөгөө нэг пижакны хаан дотор ингээл свитер өмсцээс чинь хэн бөөнд яахаар сахарч. Ахын дээ одоо ингэж болохгүй ээ чи одоо ийм сайхан юм уу гарга гэж нэр манай хүн шууд хэлдэг шүү дээ тийм шүү олонхоо хэлчихэж байгаа шүү дээ гэхдээ тэр сүйд тийм сайхан муу харагдах байсан харин тийм ээ тий би дараа нь бацсан тэгээд битгий ич битгий гэхгүй яаж би ингэж ингээд гарах юм бэ ёо би хизээс тэгэж чадахгүй гэж битээ маялаад тий чи зүгээр тэгээд гаргах та итгэ мэт гэж тэгээд заа гээд сэрэтраа аваад анх удаа тэр чинь ингэж задгаамаад байгаа айгүй хэцүү байгаа юм чи өсгөхтэй готл моталтай чи өмсөд болох юм шүү дээ. Өмсдөггүй шүү дээ. Тэгээ одоо жоохон өмсгээд л байгаа алтай байгаа юм шиг ээлээ. Тэгээ одоо боц төсөөсөд сэгдэжтэй бол. Харин том бүтэхгүй. Жи маань бууж чинь би одоо ингээд жишээ нугасаа юу гэдэг чинь хувцас унаар сонгох сонгол гадшаа чинь хамт явахар би ингээд санаа зовдгоо шүү дээ. Ингээд бууж энэ ямар ингээд бууж тийм өгсөн бол тиймгүй гүү гэсэн авсан. Тэгээ одоо гоё юм шүү дээ. Мослол дээр ингээд нугаа цаа чинь. За одоо би ингээд юм бодоо сонгож очиж болно шүү дээ. Тэгэхгүй. За одоо манд ямар хөсөл хэрэгтэй вэхээр за одоо чамд яг тийм хэрэгтэй гэж бодоо. Тэрийг надад бүүн жиг хэлчихсэн юм. Тамира ингээд нэг юм аимшигын цамцтай ингээд ятгаа. Би наад балаага тайл. Харин наа шиг загинсан ахгүй юу? Харин тийм наа балаага тайл юу яриад байгаа гэж тайлулсан ингээд яг хэлчихсэн юм. Тийм ээ. Тийм тайлсан нь өөртөө зүвд. Тийм ээ зүвдсэн тийм. Тэр арай багы. Зүвдээ хүмүүсийн клип хийж харахтаа зургатар хажуудаас харсан. Хаалт ингэ ингээд энэ талтай ингээд яг ингээд чинь хальт ингээд харж байгаа шүү дээ. Тэгвэл зүгтээс өөдөөс өрхөхгүй хажуудаас. Тэгээд өөрөд гэсэн байлаа. Хүмүүсүүд хэлсэн гэж хэлж шүү дээ. Тих магадaltaа гэж хэлж шүү дээ. Тэг бас байж болно те. Эмгэгтэй хүн ч бас нэг жоохон тийм нэг хүмүүсийг тийм өдөөх ер нь. Амдрийн юм шиг үгүй. Жоохон тийм байж ижил ер нь. Жоохон тийм секси тийм эмгэгтэй хүн зал байх хэрэгтэй хаа. Урлагийн өмнө дүүлдэж байна. Тэгжиж тэр нэг юмж хүнийг татдаг бас зүйл байх хэрэгтэй байхгүй юу? Свитер өмсч. Гэхдээ тэр чинь тэгэл бас эмгэгтэй хүний хувьд ч тэрийг ингэж илэрхийлж одоо өөрөөсөө гаргана гэдэг чинь бас тэгэл бас зориг. Насны бас нэг юм байж маадгүй гэж би бодсон. Насны? Одоо би бол ингэж 30 насны. Үгүй ээ. Насны гэх нь цаашаа зөв нэг бэлэн болох гэх юм уу? Одоо өөрөө хоёр. Эний цааш бэлэн болох. Өөртөө бэлэн болох. Тийм одоо би бол жишээ нь одоо ингэж нэг хүүхэд гаргаж маргасны дараа одоо л би аягүй зоригтой болчихсон шүү дээ. Яа чинь? Яг ингэж
тийм болчтой юм билээ гэсэн. Тэрнээс өмнө бол тийм боловч дууссан гэсэн үг тоо. Тэгээд тийм боо мэдхгүй яг юуны мэдхгүй ямар ч сан тийм үе байдаг. Ер нь гэхдээ нэг ер нь гэхдээ ер нь эмхтэй 25 гэл юм боловсоо дууссан л байдаг гэдэг юм билээ номон дээр. Энэ та болохоор би юм ахад яриад байгаа юм шиг. Би болохоор энийг яриад байгаа юм байна. Энэ дээр бол энэ үстэ тэрийг л ярьж байгаа. Энэ бол үстэ. Ба махан юм боловс та яриад байгаа шүү. Гоё хэлсэн шээ. Ста гоё. Махан юм боловс 23 гэл болчихог. Энэ энэ үстэ. Энэ бол ер нь хит өсөн ч ер нь үгүй шүү. За үгүй шүү. Үстэ үгүй шүү. Үгүй шүү үгүй зэлцгэн бай. Харин маш их буруу шүү. Гүү гүү 30-тайгаа бодоод 40-той болонгод 30-таад ямар тэнийг өсөн бэл гэдэг шүү. 40-той бож 50-той болох юм бол бас л 40-той тэнийг өсөн гэж хүн хэлдэг. Үгүй үгүй үгүй. Ерөнхий амьдралын нэг юм ноён нураа суудаг шүү дээ. Нэг хүнд чинь. Аа за за. Ястуу мүү айлгадаг болоод наатай цаантай. Яг л 30 гэж юу? Яг л таггүй юу? Яа миний хувьд шүү дээ. Тийм. Ястууд нь 25-таас тгий орцсон бод байж болно шүү. Юутай хамт болох. Тэгэхээр биитэй хамт сууд төгсчихсэн үү? Болцсон уу? Тий. 23-удаа хамт болцсон. Махан бие юм боловсруулалт. Махангийн боловсруулалт дээр хамт хүчсэн үгүй ахаа зүгээр. Өөрөө өдгөө тэр үед болцсон гэж бодож байгаа боловч 30-аараа тэр болоо харахашаа л тэнэг бодлоо. Уу одоо бодоход би л бодоход одоо ингээд зүгээр миний бодлоор би одоо ингээд 40 гарсан чинь 30-аатаа бас тэнэг өссөн шүү дүнцэндэл. Уу тэнэг миний нэ чи үнэхээр тэнэг өссөн шүү тий. Тэгэл би чамтай ярилцдаг тэнэг өссөн. Чи үгүй яг ухаалаг гэж бодчих тий. Ялтаа. Чи өнөөдөр хүртэл яатсан байлаа. Би ярих уу? Тоон дээр л алдсан байсан шүү дээ. Тий, тооны 11 төгссөд тэгчээд өөдөөс за чамаг бодоход өөр хизээч буруу боддгоо ба компьютергээ суулгадаг шүү дээ. Яа зүгээрээ зүгээр. Би угаасаа мэднэ гэж. Чи угаасаа суулгад өгсөн. Чамаг бодоход Excel дээр яд чинь юу бичсэн л байгаа. Тэр Excel-ийг томьёо бичсэн л байгаа шүү дээ. Яг хөө тэр томьёо хэлхийн чичнэ л дээ. За тэр яг. Excel дээр дөрвөн хүснэг зэрэгцүүлээ харсан ч л ойлгохгүй юм чинь. Тийм юм шүү дээ. Наа ч буруу байна гэдэгт өөрөө буруу биччихэл буруу гэдэггүй ээ. Энэ алдахгүй гэл. Миний зүг байсан юм. Миний зүг байсан. Аа за. Тий. За тэр яг хөө. Ерөнхийдөө бол аа тий. За боломжсоор гүйцсэн байна. Одоо бол ихе бүрэн боломжсоцсон гэж ойлгож байгаа юм шиг байна тий. Тэр нь цайсан. Би хаа зөв ер нь л ярьсан юм л та. Том зургаар ярьчихгүй юу? Одоо жижигээр ярьсан дандаа томоор ярьт. Төрөнөөс ш томоор ярьлаа гэсэн. Мөнхийн томоор ярих нь ч сонирм байна. За ямар ч үсэн а юу ээж юм да уран бүтээл бол тодорхой юу нэ өөрийнхөө шинэ юмд юу сорё гэж одоо энэ яг түншид орж байгаа чи өөрийгөө бас нэг цоо шимэнд сорёод штэ мэдээж хэцүү байгаа аль нь хэцүү нь юу яг ямар зүйл нь хамгийн хэцүү нь одоо хуурай бол ингэсэн байо дуулт бол надад бол ерөөсөө асуудал биш байсан яг дөөр яг хэцүү гэхдээ ер нь ерөнхий дуултууд гайгүй тэгэнгүүт би ч нэг тайзан дээр тэг олон юм хийд хүн биш штэ ингээд гарсан ч ингээд зүгээр ингээд дуулаад ингээд тэрүүхэн тэндээ ингээд жаа буучдаг яг тийм нөгөө юу ингээд суудсан гэх юм уу тэнгүүд ингээд тайзан нааша цаашаа алхаж ингээд эзэгнэн гэдэг нь өөрөө бүр айгүй хэцүү юм биш штэ тэгээд дээрэс нь үзэгчд ингээд харцсан тэнгүүд би нэг шал өөр хүний дүрд орцсон тэгээд ялангуяа тэр нөгөө Эми Вайнхаус дээр нөгөө юм хайнг мэнгад өтгч сандрал байгаа штэ бас тэ тэнгүүд сандарцсан хүн чинь ингээд юм хайнг ингээд байна гэдэг чинь өөрөө тэр жүжиглэлт л айгүй хэцүүсэн юм л Өөрөөсөө өөр хүн болох нь л аюул хэцүү юм чи. Дуулах. Харин би тийм учраас нөгөө нэг жүжигчэд ордог мордог гэх тэр нь асуудсан энэ аахгүй. Тэгээ одоо гэхдээ нэг энэ энэ чинь бас нэг шиний хувь шин experience шүү дээ. Энэ чинь чиний тайзан дээр хүнд нөлөөлөх бах тий. Одоос аймаг байна гэж бодож байгаа байх. Нөлөөлөх бах тий тайзан дээр одоо тэгээл харин битээ байранда хөдлөдөө л гэдэг хэддэг гэсэн байхгүй юу? Харин тий. Яг нэг газар зогсож байгаа гэж хөдлөж гэх юм. Үсээ нэг хоёр тишиг гэж ингэ л болчихдаг шүү дээ. Ер нь ингэ л уучлаач юм шүү дээ. Тэгэхээр би нэг уусаа дээр үнэ. Яаж тэр нөгөө агуу дуучт юм уус яаж ганцаар байна. Эзэгнээл те. Тэгээд Джексон Мексэн яг агуу нь өрөөс тэрхгүй. Ганцхан юм шүү дээ. Ямар ч хамтлаг тэгж эзэгэн чадахгүй шүү дээ. Бүх төрлөөрөө бүжиглээд бүтэн эргэл үзсэн ингээд дуусна ерөөсө бүтэн концерт гэж авч юм нэг юм шүү дээ. Нэг юм бохгүй. Тийм шүү дээ. Хамтлагаараа байхад хэцүү шүү дээ. Том тайзыг гуруулаад дүрх хэцүү шүү дээ. Солигдоод явах хэцүү шүү дээ гүн дээ. Цагаад болов те. Тийм байт юм лээ. Нэг нэгэ байхгүй болоход тэгэл ингээл хайгаад ихлэн үстэй юм. Тийм шүү дээ. Тэгэхэд та хоёр бол гинжин та хоёр бол баян хамгийн баг ярьсаа хоёул яг тэр хэсэг дээр байраа солих шүү. Аа тэгчихээш гарч ороод байгаа юм шүү баг. Баяр тэгш. Тэгэд хоёул үйл хаалгаад уудахд хүн нэг нэгэ хайж штэ хэцүү штэ. Тийм тийм. Тэгэхээр тэр ганц нөгөө агуу тэр агуу дуучд бол төрцөн хүмүүсд бол яаж тийм агуу гэдэг нь тэгээд үсгэд амирахгүй. Тайзны өн гэж нэг өөр байд юм шиг үлээ. Тэр нөгөө за нөгөө тон төлөө оос но олон нөө мэдээлчд нийлж дуусан тул тэр бол бас нэлээд гоё тэрэн дээр оролцсон талаараа яг тухайн үед юу болоод яг яаж тийш оров аа тэгээ тэр өөрийнхөө мөртөд мэдээж өөртөө л өөр өөртөө бичсэн байж дараа те юу бодож яг тэрийг бичв
заа гэхгүй те. Тоонот чинь яг нөө юу яасах манай аав чинь бас амар их орон ч юм баггүй юу. Юу нэг айгүй юм уу ч сэтгэлтэй. Тэгээд яг тэр дууг Монголынхаа одоо бүх одоо үндэстэнгүүдийг нэгтгэе. Ингээд ядаж одоо урлаг уран сайхнарч болтгоо энэ нэгтгэж гоё эвтэй нартай байдаг шүү гэдгийг харуулъя гэсэн зорилготоор цэвэр өөрө гардаж хийж байгаа байхгүй. Тэгээд намайг ор гэд. Тэгээд би яг арал тэгэл орсон. Амар бид яг тийм амар мундаг хэлээ, тийм амар юм гэж юусэн мдээгүй орсон байхгүй. Тэгээ орчоод дараа нь тэр чинь бүр 2 жилийн турш хэлний хам зураг авалт явагдсан бүр ингээл яг тэр халмгуудыг бол яг тэнцэн очоод ингээл тий бүр яг л тухай тохоо үндснийхэн газар нь очиж ингээд авчихсан. Тим хэлэп юм билий. Ингээд би ч тэр үед нэг мдээгүй тэгээ орсныхан дараа л үзчихэл пөө бичтэй ямар мундаг юмд орчоо гэж юм бодож байсан. Тэгээ яг мдээж Монголоо бодоод өөрийнхөө одоо эмхтэн хүний өнцгөөс харсан үгээ хэлнэ гэд. Тэгэл тухай бодож байгаа л нэмэртө бичсэн дээ. А тэр клипний юм уурлах шүү дээ. Ингээд гармаар юу яадаг гэдэг нь. Тэр зохиомжн нэрээс үнэхээр ботоодсон чинь гоё ч таа гоё ч клип. Харин тэр бол үнэхээр мундаг шүү дээ. Айн гоё дуусан. Тэр бүх гоё бүх хүмүүс ингээд сэтгэлээсээ оролцсон гэмд байхгүй. Ерөөсөө сэтгэлээсээ нэгцэн л дуу гэсэн үг. Тэр чинь нэг буруу санаг бол жид сан хоёр хилийн зурс дээр очиж яадаг юм тэр. Тийм үү шүү дээ. Тэ. Ста гоё. Тэгэхээр тэр бол үнэхээр чанартай дуу гоё чанартай ч клип үнэхээр гоё. Тийм тэгэл яг өгнийх нь хувьд яривал угаасаа нэг яриад очим байхгүй шууд л утгаараа шүү дээ. Өвдөөс минь харах тэр тансаг байгаль тий эцэг өвдөөс минь өвлөгдөж ирсэн газар нутаг тий бурхан байдхаж өтгөрч бүгэрдэг тий ер нь тэгэл тийм л дуу шүү дээ. Тэгтэл үнсэх юм байгаад байна тий. Бага тий. Өтгөрч бүгэрдэг гэдэг. Тий. Бага бага. Тий юм байна. Яалтчгүй юм. Хамбай аа үнсэх юм шиг бэ лээ би тэрийг. Яалтчгүй. Тэр аав нөлөө байна уу? Мэдхгүй эсвэл тэгээд яг аахаа яг өвлдөг юм болов уу эсвэл мэдхгүй. Тэг би чинь тэгэл тэнд минь герман романт чинь ингээл мэдээч одоо 17 8 дэх үрэл ангийн хөвөө мөн ч юм бичсэн бичээл янз бүр болно шүү дээ. Яг нөөс чадахгүй юм чи гэж өрөөсө чаддгүй шүү дээ. Өөрө хүлэн зүрж чадахгүй. Хүлээж авч чадахгүй. Чадахгүй яг юм. Монгол биш л бол. Би түүнээс бол гадаад хүнийг ингээд муухай цухаг гэж расан дээр ассист юм өрөөсө байхгүй. Зүгээр л цаанаас л чаддгүй. Тийм. Монгол биш л бол. Багт ихгээд байгаа шээ. Багт шууд утгаараа тий. Тийм. Том зургаараа. Том зургаараа шүү. Одоо ерөөсөн дээр том зургаар ярьж байгаа дандаа тий. Гэтэ нэр юмыг том зургаар харахаар том зургаар тий. Нэг юм жижигхэн шийдэл хийчихсэн гэсэн би ингээ айгу том зургаар харчихдаг байхгүй. За би ингээ том зургаар харахаар би энэ шийдэрийг хийх нь зөв үү буруу юу? Салфетик одоо нугалж байгаа том зургаар яаж яаж болох вэ? Энэ бол ямар ч хэрэггүй зүйл том зургаар ингээс нуглах. Зүгээр өөртөө таалагдчих. Өөртөө л тухай юу гэдэг. Том зургаараа. Том зургаараа. Та хоёроос өнөөдөр том зург жижиг зург гэдэг юм ойлгоод байна. Тий. Спонсоруудаа яваад ах уу? Би яваад ах уу? Бараг. Яс хийчих. Чи нөгөө чамд юм байгаа ш нэрээ. За, за би яриа. Энэ нөгөө манайхын нөгөө хооллог гэдэг брэнд байгаа. Манайхаа чи идэж үтсэн баажи. Гой гой. Гү бүгдийг нь идэж үтсэн жижиг томгүй. Яг үндэ гоё юм лээ. Гой гой. Тий. Үнэхээр гоё юм. Би ч гэсэн энэ энийг Яг бид ч бас энийг бас аваад идчих тийм а тий. Тэгээд энэ аягүй таалагдсан бас. Яг нөгөө матууд ахаа яг матууд ахахаар матуудын доктор тустаа ингэ яг халаагаад жигнэл жигнэл болоо яа. Гэтэ тоо ресторан орохгүй яг гэртээ идчих бүрэн бол тоо. Тэгээд энэ бол нөгөө G25-аар ингэ одоо цаа одоо лагер магруудаар бүгдийг нь таагадаад ихтэлсэн. Одоо тэ хаасаг байгаа юм. Тааг нөгөө яасан нөх бол энэ ч нөгөө жижиг салгаараа ч ба том салгаараа ч ба. Үнэн 7 өнөөс ихтэй ийм мартаар Эфес сүлжээгээр орж байгаа юм биш шүү. Энэ нэр гоё юм билэ. Энийг идсэн нөгөө нааша цаашааг нь читсэн. Айгуу жижиг савлгаад таг инжидсэн том юм байна. Энэ бол манайхаа энэ нөгөө тэгэхээр бэлэн одоо хятад ресторан ихгүй очоод энэ хооллог юм брэнд энэ матууда гахаа мах нааш цаашаа гэдэг юм очоод бүрэн боломж. Бажа айл цугаалгын сар болж байгаа юм чинь одоо ингээд ийш идэж ойрхон ойрхон явахтаа ингээд заавал очоод явахгүй авч явал Пакистан. Тийм үү? Шуу шууд халаагаад. Хамгийн гол нь муухай жим шин бэлээ үнэхээр гоё юм байна. Гоё юм аа түүх гоё юм байна. Итсэц. За юу яана? Болцно тэ? Ами болоё та. За чи юу та? А тийм. А энэ нэг бажил флог ивент гэж Univision-ийн зүгээс яг саяхан нэг видео цацсан байгаа. 6 минутын видеод хоёр одоо үзэг байх болох та. Ямар хэрэгтэй юм бол чи ярь да. Тэр нэг юу ахгүй юм. Том зураг. Ер нь зүгээр үз. За эхлээд үз за. Энд дээрээс үзэхээр ер нь бол аа охин хоёр охин хоёр охин аа охин хоёрын тухай ахгүй юм. Өсвөр насны охин аа хоёрын тухай. Тэгээ би одоо өсвөр насны 2-2 том охинтой хүний үед бажи ер нь чи хүүхдүүдтэйг ойлголцохын тулд өөрөөхөө зүгээс ямар хичээл зүтгэл гаргадаг болж байгаа юм бэ? Том зургаар. Том зургаар. Том зургаар бол ерөнхийдөө тэгэл гайгүй ер нь гайгүй юм асуудалгүй ойлголцчихдаг гэж боддог шүү. Шууд ингээд асуудалгүй ойлголцчих том зургаар л яриадаг ч юм та. Одоо жижигээр нь ярихгүй. Харин одоо жижигээр тэгээ ер нь гайгүй бас хаач нөгөө хүмүүст нэг асуудал байгаад гэдэг сонсдог шүү. Тэр найс
гайгүй. Ер нь их амар. Би ихтэй нэг бүр амар хувийн асуудал төр нэг бас оролцохыг нэг хүсдэг тийм юм биш. Ер нь одоо яадаг чинь ер нь нэг тийм нэг анхаас нь л тийм айгүй тийм чөлөөтэй байдаг гэсэн. Бүх юм нь ерөөсөө ингээд хааж боодог ч юм уу тийм байхгүй. Яг дураараа ингээд өөрсдөө юм хүссэн юм хийгээл тий. Тэгэл тэр айгүй чөлөөтэй аав гэх юм уу. Тийм болохоор гайгүй. Тэгэхээр ямар ч гоё шүү. Минээс ч мундаг аа. Би бол тэр тэр ерөөсөө нэг тийм асуудал бол баг байхгүй. Наа ч мундаг. Миний найз ч юм бол яг өндөрт юм ийм аав тал дээр нь бол үнэхээр хүндэлмээр олон зүйл жишээ авмаар үнэхээр супер бил өмнөгийн фэн байсан бохоо бусдаар болно авш. Үнэхээр нарийн мөнгөн дээр амар хогийн зантай хамт байгаа өнөө дандаа доош нийн гэвэл бүгдгүй бүх талаараа. Яад гинэ. Мөнгөн дээр би яаж та бүхэн яг энэ Universe-ийн энэ цацсан видео үзээрэй тэгээд үнэхээр надад бол таалагдсан үнэхээр 6 минутын видеон дээр аавхоор ойлголцохын дурдлаа юу хийж байгаа охин ч гэсэн юуг аавда зориулж байгаа гэдэг энэ бүхнийг гаргасан байлаа. Тэгээд Innovation-ийн видеог заавал үзээрэй гэж хэлмээр байна. Доор линк нь оролцсон байна. Univision-ийн IPTV хэрэглэгч та эдгээр хуучин төхөөрөмжүүдийг ашигладаг бол цоо шин дэвшилтэт хөрөмжийг 30% хөнгөлөлттэй үнээр шинжлэн технологийн давуу талуудыг бодитоор өнтрээрэй. Төхөөрөмжөө шинжлэе. Univision. Тэгт одоо хинээс сухахаар яг тамигаас сухарч тийм ш. Одоо чинь яг өсвөр насттай байхад одоо аав ээжтэйг одоо шинэ хэр одоо ойлголцдог байсан бай тээ. Чи бас яг үү тээ. Өсвөр насндар байх. Ойлголцход юу нэг хэцүү л байсан байлг одоо. Би одоо мэдэхгүй яа гэвэл манай хүүхдэд өсвөр насны хүрээгүй байгаа болохоор чи. Одоо удахгүй хүрлээ л тээ. Би ч өсвөр насндаа жоохон зовоос махгүй би ч өсвөр насн дээр тамих мэмих татдаг гэсэн шүү дээ. Тэгэл тамигтдаал баригдаал. Тэгээд яг нөгөө нэг герман автагаа байдаг гэсэн чи. Тэгэл ер нь герман аав нар ч гэсэн тийм шүү дээ. Ер нь их амар хорч мээр айл ингээл ер нь бас ер нь яг таньшиг тиймэрхүү. Тэ? Аа тийггүй үс тээ. Тий ер нь гайг ойлголцсон ганц хэцүү юм нь тамиг татаж жоохон зовоос махаа гэж хэрэг. Яг өсвөр насн дээр бол тэгэхээр өсвөр насан дээр эмэгтэй хөх тамигдтан гэдэг чинь аав ичих хэцүү шүү дээ. Амар хүнд шүү дээ. Тийм тий одоо бодохлоор тэгээ жоохон зовоож дээ л гэж боддоо шүү дээ. Ялтыг нэрнгэсэн яасан чинь өсвөр насны одоо хүүхдүүд өсвөр насны тамигдтад бол яах вэ ялт? Гайхгүй. Болилгын тулд байгаа бүх боломжоор л үзэх байх та. Гэтэ хүчээр биш яаж болохгүй тий. Хүчээр тий чи бол бур амжилт. Тийм өсвөр насны хүүхдүүд чинь ингээд загинж мэгинж ингээд улам ингээд тий тэр одоо тайлбарч хөөх гэх мэт гой уян өөр аргаар л хөө аа үү татдаг байсан юм аа татдаг байсан юм аа буруу юм ийм таган болоод тэгээ бойс юм аа гэх хөө тэг хамаагүй дарагтай юм ч юм уу тий зүгээр чи нарийн за тий чаа зүгээр юм дээр бол амар нарийн за чи зүгээр байхдаа ингэж байгаа юм бүгд мэднэ чи наа зүгээр байхдаа ингэж байгаа би ч юм нарийн хүн яадаг гэнэ 22-т нарийн хүн чинь 22 сая 240 сая чи 2-нд пүү завчих уу тий бомби гэдэг яа да Нарийн үн тийхүү те. Яг юм. Чи бомб ясна гэсэн үү? Бомб ясна. Ясна. Төхөвж янзлуулж өгсөө. Тийм. Бүдийн сольж авчих. Нарийн үн тэгэл хаа те. А тийм. Би бол ер нь би тэгдэггүй сайн. Тэгэл сайтай нарийн үн юм шүү. Би ерөөсөө хизээч. Наадууд ч зүгээр наадууд явуулж байх байхгүй гоо. Одоо 40 гараад хүн ч нэг нэг. Амьдрыг боддог болоод тэрнээс өмнө ч 30 хэдтэй байх зүгээр зартаа нарийн юм байлаа шүү. Ямар хэцүү юм бэ. Ингээд байх. Би ойга үнэн хэлдэг. Манай эдрээ бол бүр хэлсэн юм уу? Пати чи бол миний мэдэх хамгийн нарийн хүн гэж манай эдрээ нэвтрүүлээ. Би яах вэ? Би гайхах гэж. За тэр яах вэ миний нэт? Одоо зөвшөнийхөө талаар ярив. Гүүг нарийн гэдэг юм. Ер нь нарийн гаргасан юм шиг байхгүй. Би тэг гайхаад байгаа юм. Яах вэ? Тэгээд нарийн зан чинь тэгээд зүгээр тайвширлаа. Биш хэрэгтэй биш. Би тийм юм биш гэдгийг мэддэг байхгүй. Тэгээд эдрээ ингэдэг юм гайхаад байгаа юм. Тэний зүгээр яваалаа өдөөлж байгаа. Өддөг байхгүй. Зөвөр зөвөр. Тий, сая яасан гэвэл сая шиг гадаад явдаг үүд энэ суучаар 3 3-уулаа бэлгэтэй байгаа шүү дээ. Нарийн үнтэйг бэлэг авчихгүй зүгээр чи зүгээр гацчихгүй. Гүү шүү дээ. Мөнхөд би одоо явахтаа бүр гой бэлэг авчихаар бодцсон байгаа. Тий. Тий. Тийм байхгүй шүү миний найз. Юу ч шат дуугарч чиж гараад. Намаа юу яагаад нарийн гэдэг юм уу? Орчихш та өнөөдөр орчихш та арай. Чикен хуавай пижаар. Шага. Би тийм нарийн хүн биш. Ба цааш ялтдагч. Ти надаас ямар ч хамаагүй тийм биш юм байна. Аа, форк онтой цол шүү. Нас нар ямар үтэй гэж нэрээс нэр үнийн зүгээр сонсоё. 400 цаг 300 хэдэн зүг гэж өгдөг юм. Бас. Ха? 400 цаг. 400 цаг хамцаг наа.
Овас хөгжсөн шинэ утсан юм аа. Супер юм лээ. Супер юм ингээд юунууд энэ утсан Монгол хэлмэлтэй ба бла. Чи тэ iPhone үрдэг үстэн дээ. Тий. Харин тий iPhone барьдг усэн бол цаа iPhone барьдг усэн. iPhone барьдг гүйсэн бол тэгээ iPhone барьдг болохоор ямар ч шүү дээ. Яахгүй шүү ойлгохгүй шүү. Энэ сони юм биш нэр гэсэн. Бага iPhone барьдг хүмүүс бол тэр Android утсаар нэг нэгс жоохон. Тий. Эвгүй. Эвгүй юм биш шүү. Android барьсан хүн iPhone-ыг эвгүй гэдэг юм лээ. Ялгаагүй л тий. Яг айлах юм би. Харин гэдэг нь тэндээ хорон цагаалт гэж яаж байгаа юм те. Харин тий. Би сая харин үгүй биш би том зүгээр яриад байхгүй. Одоо нэг яриад тооцлоо. Юм болоод гэсэн үг үгүй. Би том зүгээр ярьж байна. Энд чи аюу гол бас юу юм бэ та тий? Ямар юм нэг тайлбарлаа. Тийм ээ. Оо амар том зүгээр ярьдлаа гэдэг. Тийм ээ. Гоё юм байна. Бас гоё үг сонсууллаа. Жохон бол би том зүгээр ярьж байна гэсэн. Тэгтээ сая юу вэ шүү нөгөө хин яг тамираа орж ирэхдээ би чинь ярьдгүй шүү юу гэлээ. Ярьдгүй гэсэн шүү. Доо цаатай гэсэн шүү. Би чинь баг чилүүм байлаа. Дуу цөөтэй биш, дуу намтай гэхдээ ярьдаг л юм байна шүү дээ. Асуулгүй юм байна шүү дээ. Тэгэхээр аяархан ярьж гинөө. Гүүгүй гайгүй. Чи бол яг нөгөө уянга болоод байгаа хүмүүст алах юм байна. Алд юм аа. Яг найз, татан найзтайгаа бол би чинь галзуун шүү дээ. Дундаа бол тийм. Галзуун шүү дээ. А зүгээр одоо ингээд жоо хууж ууцны 2-3 юм барьсан дээ. Аа. Чинь ч бодлоо харим бай. Харин шалыг гээд. Уянга шалыг. Юу юм? Өнөөдөр би харихгүй байсан чам яах юм бэ? Юу нь шартах уу? Аха. Шартах уу? Шартууд яах уу? Маргааш нь яа шартах вэ? Шартахаараа амар идэдтэй шүү дээ. Нитээлээ, нитээл. Шартах юм. Хаал идэн ерөөсөө. Ер нь ихтэй удаан шартах уу? Үгүй ээ, тэгэл арай. Үгүй тэгэл юу ууснасаа юм шүү. Юм болго янз бүрлээ. Биш үгүй, над руу харахгүй цаашаа асчихсан. Юу том зүгээр асуу. Юу уухнаасаа юу шартах юм яалтай юм. Хатаа юм уунд бол ерөөсөө муу. Цагаан арх мэрх болцтой ордог шүү дээ. Аха. Пи орно. Мэрэгчлүүнээс зүгээр цаашаа бас. А орно гэхтээ. Яа пи болоо чадна. Аха. Хатуу юм бол сайн ууж чадахгүй. Би вайнаар л дагаж чаддаг гэсэн үг. Вайн бол бас чадахгүй. Пивэр л хийх юм шиг. Яг тийм нэг юугаар дагаж чинь сүүлийн үед яг чи яа яах вэ? Би зүгээр асууж байна. Гэхдээ сүүлийн үед юугаар дагаж чинь гэж. Дагаж магнаа гэм ми за. Надад солиод яваад байгаа юм шүү дээ. Тийм үү? Тэгсэн. Гэнэ энэ цагаан арх мэрэгч айгу муухай юм билээ. Би хүмүүсийг сонсоход ер нь жин уус хүмүүсүүд их маргааш нь шартаа. Жин уус хүмүүс энэ? Шартаа тэнэ гоё. Айгу. Хүн болгон янз зөрүүлж авдаг. Хүмүүний бие өөрлөлтөө. Чи яг яавал идэв шорттой? Юу уу идэв шорттой? Чиний бид чи шартны хэмжээнээс л хэтэрч байгаа юм шүү дээ. Тий. Хэмжээндээ бол ерөөс шортхгүй шүү дээ. Хамгийн юу ч уусан шорттой. Тэгэж одоо яг дагнал одоо single malt дагнаж гин үү? Эсвэл canica дагнаж гин яг одоо сүүлд яг одоо яг зөв үнэн л хэлж байгаа шүү дээ. Уух үед л гэж шүү дээ. Ямар ч чам өдрөл уух удаа их ч гэж хэлэв шүү дээ. Багт гэдэг үүтэй. Сайн дээр сүүл дээр ханигийн дугаар дээр архины тухайн нэг өгүүлэг юу л нөгөө философи явж байсан чинь бас намаага гүйл хайцсан мэлээ. Би бас зэрэг харсан чам. Зөвхөн би ч асуусаар. Сүүлүүд яг юу дагнаж байгаа? Бигад хоёр. Бигад бүтэрс дээр уулзаг аймар удаж шүү дээ. А тийм дангаараа юу дагнаж байгаа? Том зургаараа юу? Том зургаараа юу? Сингл болто уу? Каняку. Каняк. Канякаримна. Канякаримна. Тэр гэвэл очсон мэр хэрэгтэй тодорхой хагас. Дандаа каняк гэрч. Каникала дагнахаар чин доороо ч хідэг уучиж өгнө хүнийг ороод нэг 3 4 найз бол хідэг каняк хард гарч иж гайг болох бол. Мэдхгүй чи тэр чи хүн өнөөсөө болно чи ямар ядаргаа тайм. 4 4 бол батна шүү дээ. Каникаар хэрэг. 4 4 4-ийг үү? На ч одоо ямар усны өхөр. Хүний нэг шилийг уулах гэдэг юм уу? Усны өхөртэй хөн шүү дээ ямар. За уу тийм аа мэдэн шүү дээ би бас. За яг нийт том зүгээр аа шүү. За тэгээд тамираас энэ бажи ялд тэгээд хийж ирсэнээс шинэ улам Монгол улсын хэмжээнд хамгийн амар ярьж чинь шүү дээ ерөөсөө бүх зүйл дээр хамгийн амар бол биш юм байл. За хамгийн бол арай хаа нэг уух яах вэ? Харин тийм шүү дээ тийм үү чи. Энэ хүн хүний амьдрал шүү дээ. Би ч юм даа нэг юм хэлэх гээд нөгөө манай монсынхан тайлч шүү дээ энийг харж байна уу? Хандгаа. Тэгээд энэ нэрэн гэсэн юм юу байд шүү. Чи бит хэлбэр нөгөө мэрэгжлийн тэр нөгөө уухч ялтын үтийг тайлж ирэхээр амар их болж. Тэгээ ч өмнө үгүй сайн тэгтээ тэр за уучлаарай. Өмнө нэгийг дараа нь өглөө гэл. Тэр ихэтэ бол бас чинь ялтад бол нөлөөлөд байгаа байхгүй. Тэгэхээр энэ сайн бүтээгт төрөл хийцэн гэсэн үг байхгүй. Тэгэхдээ нөгөө ялтаас эхлэхдээ нөгөө хийхдээ нилээ их махсуусан гэсэн л дээ. Яг яадаг вэ тий? Ийдэг вэ гэдэг. Тэгэхээр энэ тайлгчиг нэрээ. Судлагаа явуулаад. Тэгэхээр энэ тайлгч бас үзэрээ сайн. Сайн тэгтээ нэг юм асууя бажаа. Сайн нөгөө танах тоглолтоор Австрал явсан шүү дээ. За. Австрал явхад сая тэнд нэг итгэмэргүй үрдүн сонссон байхгүй би. Хэдэн хүн тойрч сууж байгаа хэдэн жил юм ууцсан гэж яриадсан байж. Тэнд үү? Тэр үнө? Тэ. Тэр үнө? Тэ. Таботе 15 шил байсан шүү дээ. 15 шил юу байсан? Виски. Виски хэлвэл. Яг уусны тооцохоор тэгээд нэг
6 юм. Юуг жагаан би. Би уухгүй тийм үстэй. Би амсахгүй тийм. Тийм үстэй би амсахгүй. Би бүр тийм сонсоод бүр итгэхгүй юм чи. Би хараад тийм ээ. Чи 15 шил 6 хүн гэхэр чад нэг хүн. 2.5 шил. Гэхдээ 6-7 хүн байгаа. Тэнд ерөөсөө наачин балай хитэрчжээ. Гүүг тийч нэг хөөрцөл л дөө нэг хараад тийм. Олон жил уулзаа. Олон жил уулзаа. Тэнд Монгол улсын 3 мундаг сагсч юм байлаа. Тэгээ Монгол улсын шигшээд байсан 3 сагсч юм байлаа. Гурлаа шигшээг нэг. Тийм бас ганс их байсан тий. Тэгээ 3 ганс урч. Тийм. Тэгээ тэгээд огт сагс тоглодгоо хуйгаа нэмэгдчихэж байгаа тий. Тэгээд ер нь ингээ тэгээ манайхнаас нэг анхаа нэг оцсон золоо нэг оцсон. За тэгээ тэдний нэг гэр бүлийн нэг хүн. За тэгтийн баг тэг ерөнхийдөө уусны нэг тооцоод нэг 6-7 хүн байгаа тий. 15 шилч бас баг биш шүү тий. Амар шүү дээ. Амар шүү дээ. Амар. Гэхдээ тий чинь өглөө эртнийлээ иртгэсэн юм уу? Маха тэгэл маха идэл гээд ид чигээ яриад маха идэл шүүн бол өдрөөс өрнөс гээд шүүн болтол дуустал ингээд яваа тэгэд. Тэг явчдаг юм бэлээ. Тэг сохтохгүй шүү дээ. Яах вэ? Ийм л юм яриад байгаа шүү дээ. Идэл байхаар бол гайвуу юм шүү тий. Солонгос ч чинь бас тэгэж уудаг гэсэн шүү. Тэг яхаа нэмээд 15 шил үү? Тэг сүсүүлдээ Ялтчгүй нэг 15 шилэн дээр архин дуусаад дээрэс нь бүх шүрэл гоод хажуу тайлын майлын хүмүүс бас нэг одоо унтаачаа гэх байх л та. Тэгээд гарч ирсэн шүү дээ. Гэтэ бол ер нь нэг согцсон мөцсөн бид нэг ч нэг хүний хайг байна. Гэтэ тест байгаа юм аа. Аан дээр бидний бодлоор бажа баян гэдэг шүү дээ. Орж ирэх бол. Орж ирсэн надад ч гэдэг. Тийм. Би энэ бодлоор 8 дуртай. Чиний хамгийн дуртай бол. Энэ. Оо. Шууд энэ сүдэрс ошоо. Нэг иймэрхүү мэдрэмж өгдөг хаал гоё. Бодо тургийн дүр дуртай юм шүү дээ. Энэ гоё гоё энэ үнэхээр гоё үлдний бодо зур. Бууц бууц энэ минут нь гоё гоё. Гоё гоё. За тэгээ юу буцаад уран бүтээл рүү орох уу? Тэгээ. За нөгөө мисс яг ийм эмэр эмэгээс нуугцсан охин бүтэн цомог гаргацлаа. За тэр цомогодыг бол яг үнэнийг хэлэхэд үнэхээр сонсох дуртай. Одоо ч сонсох дуртай. Цоргоон цахилаа. Гараа дарагын дуунууд үнэхээр гоё. Яалтчгүй тухайд энийг ямар хүн дуулд юм бол гэж бодогдвол сонсож исэн л доо нэр ингэсэн. За тэгэнгүүтээ анхны хамтралны шууд юу болоод эхэлчих чинь гинжин болоод эхэлчих юм аа тий. Тийм баха тий. Тийм баха та. Замшил чи хэлэхгүй би чам асууж байгаа юм шүү. Гэхдээ яг тэгэл тэгсэн юм шүү. Тийм юм шүү. Тийм байх. Хэд уран бүтээлч та? А би чинь лилт өгөөтэл хамгийн анхныхаа гэсэн шүү. Тийм шүү дээ. Цар ганцаа. Тийм шүү дээ. Тий. Лилт өгөө чи надад авих аяа гэж өгсөн. Тэгээд тэр цар ганцаахаа аяа гэсэн хэлсэн баггүй. Яг юм. Гинжингээс өмнө би лилт өгөөтэй найзаас гэсэн үг. Тийм байна. Тий. Тэгээд тэгээ яг тэр цамган дээр чинь ганц нэг хүмүүс бас хамтарсан байгаа байгаа. Одоо нөгөө одоо амраа байна шүү дээ тий дуучин. Аа. Битэр чинь бас анх тэр нэг лейбл таа байдаг гэсэн тий. Тэгээд нэг дуун дээр бас миний дуун дээр орж мараад тэгээд юуны реконы дуучин боотой бас нэг дуун дээр хамтраад ингээ жоохон жоо хамтарлууд бол хийсэн. Аа. Тэгээд яг одоо нөгөө нэг дүвэтэр яг явж байгаа нь бол мэдээж гинж. Аа. Бага. Ер нь урлагийнхныхоо дуурны гэдэг яг бол одоо байнга дүвэт хийж байгаа шүү дээ. Байд одоо хүмүүс уусаа шүү дээ. Хоорондоо одоо чинь уран бүтээл төр чинь одоо ийм дуу ингэхгүй энийг дуулахгүй ч юм ингээд хэзээ магадлах зүйл хийх вэ? Гардаа шүү дээ. Гарах гана дээ. Өөр чинь ирүүл маргаан байна шүү дээ. Ирүүл ирүүл. Тэгээ чинь ирүүл байх хэрэгтэй байна шүү дээ. Заавал байх хэрэгтэй. Гардаа шүү дээ. Эсвэл бол миний ингээд зохиосон миний эсгийг ч юм уу гардаагийн зохиосон гардаагийн эсгийг ч юм уу би өөрчлөх гээд ч юм уу тиймэрхүү юм бол байж шүү дээ. Наа чинь сони юм шүү гिचгэр гэлдэг. Одоо би нэг өөрөө эсвэл гардаа чимээ хийс юм яа өөрийг нь өөрөх юм сонин гэдэг. Гү зүгээр шүү дээ Өөсөд юм хөдөлчихгүй л тийм. Хоёр хоёрт өөсөд юм хөдөлчихгүй л тийм. Өөсөд юм хөдөлчихгүй л аа. Окей. Гэтэ яалчгүй нэрэ бүтээлч креатив гэж үнэн шүү яалчгүй. Дуу болгон дээр ингээд оо хинчин ингээд өмнө сонсоогүй төлөө өмлөө янз янзын зүйл гаргадаг тийм. Тэр үнэхээр яалчгүй гинж авьяаслаг шүү. Үнэхээр мундаг шүү таачаа. Тэг хамт байхад ч төвшөлтэй байхаа нэг уран бүтээл. Амар төвшөлтэй тийм. Бүтээлч уусаа анханасаа тэгээл яг за нэг цамок хамт хийгээл ярьсан. Тэгэл одоо тэрэн дуусчихин. Хэдэн дуутай байна? 10. 10. Тийм. Гэтэ тэн дээр яг гараагүй дуу. Хамгийн одоо тэн дээр яг гараагүй бол нэг 4 5 ам дуу бол байгаа. Тэр гарах юмс клипч үл юмс тий. Тий их ганц нэг клипч үл л тэгэл үлдсэн бас сонсоогүй дуу байж байгаа. Загс тийм ээ. За шивэсний талаар сая нэг гоо чамаг дуурайсан байсан шүү дээ яг түншл төр. Тэгэхэд үртэл ингээл шивэсий чи үртэл яг ингээл дуурайсан. Яалчгүй өрөмж шивэс л дээ. За тэгэл дахиад нөгөө pop гэж хэлүүлэх юм байл та тий. Энэ шивэс чинь за энэ бол энэ үед бол би яг тэнэг байсан. Энэ бол буу байхгүй юу? Буу? Буу, буу. Буу, а гар буу за. А за тийм ээ. Энэ үед бол яалчгүй тэнэг хөхтэйсэн байхгүй юу? За тэгэд энэ болохоор нөгөө Монгол хээ нөгөө А амтны хээ гэж хэлдэг шүү дээ энэ доо. Сөрх хүч.
Батвих байдлыг билгэсэн. Тэгээ энэ бол миний одоо 6 дахь нүд. Ингээ харах юм бол энэ нь битүүлсэн байгаа одоо жоохон арилцсан. Энэ битүүлээг байхгүй. Тэгэхээр би өөрийнхөө одоо өөрийнхөө одоо оюун ухаандаа мэлмиг нээсэн гэсэн үг. Аа цаа. Тэгээд энэ ингээд нэг сум, ингээ хоёр сум, 3 сум, 4 сум, 5 сум, 1 2 3 4 5 ингээ 5 сумтай. Ингээ ном сум байхгүй юу? Аа. Тийм Монгол Тэрсэл тийм ээ тий. Яг тийг энэ хавьд яг ингээд айгу өвдөх үү? Яг энэ амар би энэ чи одоо хоёр дахь очиж орсон ш сүлд. Ингээд бүдгэрчтэй нэг гар болохоор байнг ингээд. Тэгээ ингээд айгу яах вэ? Амар өвдөх үү? Тэгээ ингээд хийсний дараа бүр ингээд хавцчихдаг. Тэгээ энэ бол нэг алхаа юм. Дуусшгүй аз жаргал тий. Хэц гаргүй. Ийм л юм уу шүү дээ. Биэр үгүй шээс байхгүй. Бага ганц нэг энд нэг юм байгаа. Энд нэг жижиг хоёр нь байгаа. Энд нэг жижиг. Ер нь ихтэй шивс зүгээр юм тест. Ер нь дуртай шүү дээ. Тийм, хоёр төрөл байт юм шүү угаасаа. Яхаа арт маягаар нэг гэж хэлээ. Сквал яг өөртөө утга учиртай юм. Би болохоор тэр өөртөө гэдэг нь аахгүй. Арт. Өөртөө зориулж. Өөртөө зориулж гэсэн. Хүн тарагдах гэж шүү. Тийм. Гэтэ над шивс нь ч юм бол гоё юу юм байна. Өөртөө ийм зурс. Тэгээ миний бүр хамгийн дуртай шивс энэ шүү дээ. Энэ цагаан шивс аахгүй. Оо, тийм шүү дээ. Оо, энэ цагаан шивс бас юм бид юм уу? Тэгээд ингээд битүү байхгүй. Юу юм? Зүгээр тийм цэцэг цагаан хээл гэсэн үг шиг. Тэгээ цагаан гэж бодож байгаа юм шүү дээ. Тийм гоё. Цагаан байх. Аюу гоё штт. Энэ гол мэддэхгүй юм шүү дээ гоё цагаан нь те. Мэддэхгүй юм байл гэж хэлсэнгөө. Мэддэж байгаа юм шүү дээ. Одоо нэг шууд нэг одоо нэг харлаж харлаж орж ирэхгүй гэсэн үг. Харж орж ирэхгүй. Одоо ямар юм бэ? Япон бонд явал онсенд бол оруулах. Онсенд оруулахар юм байл гэж байна. Онсенд ч оруулах гэсэн шүү дээ хүмүүс. О тийм үү? Оруулах гэж байна. Сая танаа ах чинь Энэ сорив сорив гэж л орчих юм шиг байна. Танаа ах чинь сая Японд очиж орж чадаагүй гэсэн шүү дээ. Оруулаагүй гэсэн шүү дээ. А тийм үү? Би хитүү шивээс юм чи ядчих сая хөлн дээр бүр ингээд зураг зурулцсан байлаа. Тэгээ орлог орохгүй шүү дээ. Наад чинь сорив гэж орчих юм шүү дээ. Харин сорив гэж л орчих. Ямар сүн цэцэг шиг сорив. Тэл орчих юм шүү дээ. Би нараа идэхтэй жоохон цэцэг шиг идэх чичээ гэж л орчих юм байна. Стас асуулт юм. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн, харин та билүү. За, тамины маны гой бас гой гой юм ярих хэвээр. Ер нь урлагийн үнд чамд одоо болж исэн хамгийн том пайм юу вэ? Би тэгт ингэж асуу гэж мэдсэн байхгүй юу ер нь. Тэгээ яг ирж явах замдаа ийм хөвгөлтэй юм ер нь юу болж илаа гэсэн ч үнэхээр байхгүй. Юу ч байхгүй. Байхгүй. Пайм гэхээр одоо яг Эсвэл би мартцсан байт юм яг тийм урлагийн паян гэхээр одоо яг ойлгохгүй л байна л даа. Гой паяар бол бидний нутсаа л. Ер нь яг өөрхөө юм санддаг юм аа. Тэр санддаггүй байлаа. Би өгөн за гой юм ингээ хөвчөлтэй юм нутсаа ярьж мариндаа гээд. Гой зөндөөлийн болсон. Урлагийн чинь битүү факттай байдаг шүү дээ. Гой гой гой. Тэр гай. Тэсэн дээр тэр ер нь баг фактлжсэн байхаа тийм. Нэг фактлаад байдаг шүү. Ханд тий. Би ер нь гэж аймаар одоо чинь сонсож байгаа. Биш юм шиг тавьж байгаад яадаг мадаг байхгүй тий. А дуун дээрээ шууд уу? Тэр чинь дууралтнаас алхам шүү дээ. Үгүй байх тий. Зөндөө багтаад шүү дээ. Чи амьд бай биехгүй чинь бичлэг тавьж байгаа зогсож ийж болно. Тий. Янз бүрийн фактууд байна шүү дээ. А тийм ганц нэг юм бол болж л байсан байх. Тэд мэтэрс гой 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 хөвчлөв. Тий яг гой ингээ яарал нэг хэсэг сонсож байгаа юм байна. Тайзаас унжсэн ч гэдэм юм уу? Ямаа дээр дүүжсэн ч гэдэм юм уу? Тэгэхээр баг өнгөч юм шиг таа. Тэсэс унжсан үнд хөл байж зэн дэв шүү дээ. Чи унжсан юм. Гэхдээ нэг нь унжсныг санджид нэг юм. Яа тийм пакт гэхээс илүү би нэг ментед болжсах байхгүй юу. Тэгээд тэнд нэг тайз байхгүй. Тэгээд нөгөө нэг яг ингээд диджиних нь нөгөө лаунж нь өгдөө шүү дээ. VIP гэдэг л тээ. Тэрний урд талд нь дуулдаг. Тэг ингээд нэг хүмүүс нэг хоёр хамгаалагч ингээд зогссон. Тэг ингээд хүмүүс ерөнхийдөө ингээд бүчцэн шүүн юм чинь тэгэл баа бүгдээрээ согтоо шүү дээ. Тэг би ингээд дуулж исэн чинь гэнт нэг охин орж ирэл намаа ингээл шууд ингээд доош нь дараад тэгэнгүүтлээ шилээ ав би чамаа хин гэдэг чи мэдэн шүү үгээ надруу жигэн тэр шилээ авахгүй гоцсон чи бүр хүмүүс тийм овсидээ сонгоцсон юм би хэлээ энэ хүн хэзээ шилээ авах юм болоо гэсэн чамаа хин гэдэг чи мэдэн шүү өдр гэд бүр ингээ бүр наа бүр тасарсан байж үргэлж тий бүр ингээд бүр ингээ унагаатсан заяа бүр ингээд тэгээд би бүр өстой ёо юу вэ тийм болволч тэгээд л орж ирж байгаа юм чи ингээл нөгөө чи согтуу согтуулах шиг гэсэн тийм ингээм амар ч хангалттай байсан намайг гэж мэдчихсэн. Хин гэдэг чинь мэдэн шүү чи зур шилээ аав гэд чихэн дээр зүгээр амар замлал хийчихсэн шүү. Саарсан шүү. А тийм юм бол бол. Манай урлагийн чихтэй гой гой би дээр ч ажилласан нөгөө дээр би нөгөө гой гой юм ярддаг шүү нөгөө. Гой гой өвсөрдөг мөсөрдөг CD тавьдаг уу юм уу үед дээр бол гой гой яваад фактаа зөндөө байгаа шүү. Тэ чинь амд тулах гөрөөс болохгүй шүү. Хөвжмөн чадлан өвчгөн.
Чи юм байгаа болохоор гэдэг сонсчихсон. CD тавьчихсан. Аз жаргалыг надад билгээсэй гэж бүгд үст. Чи юм байгаа болохоор байгаа. Тийм бол бас байна. Байна, байна, байна. Байна шүү. Тэр үед нэрээ яг л тийм. Жажилгийн мэднэ шүү дээ. Харсарнагийн. Яг гэдэг чи яг наадмын зургтаар гарч байгаа шоу шүү дээ. Яг үзчихсэн. Тийм. Наадмын шоу. Наад яг зургт талбай дээр болдог оройн шоу. Сожид дүүргэл болдог. Шоу дээр заая. Тийм, тийм үзчихсэн. Зургтаар үзчихсэн үнийг хүүхд байх таа гэж санаж. Эн бол миний төрсөн гэсэн касетаас хэлсэн юм байна. Бам гом заах удаа байна. Шүтж ажилла явууцаач. Шүү дээ, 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 дээ. Тэрс үү, дээ. Одоо ч хаа уч юу яц юм. Медиг нэг гоё үстэ. Энд онигоо нэг юу л гоё хүмүүс ярьдаг зүйл үстэ. Тэр нэг харцсан гэж байжсэн чинь дуун яваад хэлсэн гэсэн. Шүүн ингээд тэнгэрт одоо дүүгээд хэлсэн чинь гэт шууд нэг шууд банкер хатдахгүй шүүн ин тэнгэрт одоо мангар татчихсан үстэ. Тэр дор татсан байхгүй тийм. Яг дуус дуус дуул шүүний тийм шууд их гараачих. Тэр нөгөө спортын дуурдан дээр нөгөө хааны мөн гэдэг нэг амтлаг байсан шүү дээ. А чи тэр үтцэг үү? Тийм, би тэр яг ингээд орсон нөгөө спортын дуурдан дээр тэгэхээр нэг тэмцээн болжсэн юм а. Тэрний нээлтэн дээр хаф тайм дээр хааны мөн дуулсан байхгүй. Тэгэхээр тийм ч нөхдүүд авчиад нөгөө спортын дуурдан чинь бас ямар юм амьдэр дуулах боломж байхгүй байхгүй. Байхгүй. Бичлэг өгсөн. Бичлэг өгөхдөө авчиад уцнаасаа үйл флашнаас өгсөн. Тэгсэн чинь дуун явж дундуур нь энэ хорм цэг ком гэж хор. Тэгээ нэг хордон дэс хүмүүс чинь саваад унчихсан юм чи. Би тийм болж байсан юм. Гоё гоё гоё. Хордон дэс клаб мад бол юм дээр дуулдггүй юм лээ. Дууралт нь тэг хэцүү юм даа юм дээр дуулдаг шүү. Хэцүү хэцүү. Гэхдээ гүрийг л дуулна шүү. Өөр арга байхгүй. Яг ганц нэг клаб бол гайгүй ер нь тэгэл мэрс хэцүү шүү. Гоё ер нь хэцүү юм дээр мэрэгслийн яг тоног хөрн биш л бол ер нь хэцүү байл хөдөө. Одоо сарцсан гоё. Одоо Монгол таа. Одоо авал зүгээр гайгүй тийм. Тэгвэл энэ сотготой. Энэ тест өөр нэг паян маян гэдэг юм байхгүй тий. Нэг бүдэрч унж манад байдаггүй шүү дээ. Тэгвэл бүдэрч унахгүй. Харин уусан мөсний дараа юу ямархуу баян гарах вэ? Яа илүү задгай л болчихно би. Задгах хайхаа гоё бүжиглэхгүй юу яах вэ? Бүжиглэн илүү нөгөө нэг илүү нөгөө бүрэг хүн чинь илүү бас нээлттэй болно. Тэгэл айгуу гоё гэлцдэг бүгдийн. Хөрж зал зүнсэл. Тэг ер нь ингээл ерөөсөө л хайрлаа. Зүгээр маар байгаа ганц нэг хүн яа. Би яг тийм болцдог бас ингээл ер нь л ингээл. Бүгдийн байр завж үзэл хайрлаа. Миний нэр тийм шүү дээ. Хойгоо тэгдэг учраас ямар гоё. Үү мүү гээл ерөөсөө. За хайртай шүү гэхгүй зүгээр маач юм аа. Тийм үү байга ахаа. Зүгээр байхгүй шүү. Бууд. Маа маа гээ. Хүч нэг хайрлаа гэдэг зүгээр. Төсөө өдр нь болж байгаа. Тэр ингээл зогчихсон. Өөр төсөө болж байгаа. Тийм чинь та битэрээс та хоёр бол маань шүү гэж. Өөдөө сараад та хоёр бол маа гээ. Дуудаг гоё. Найдс нараа хайртай шүү гэдэг ингээд согтмоор байхгүй юм тий. Маа маа. Одоо ч одоо салаач авах өдр ойртож байгаа юм шүү тий. Одоо утгах төсөөд нь боллоо. Жилдээ нэг салаач авдаг. Жилдээ нэг амар том салаач шүү даваад гардаг шүү тий. Одоо салаач авах өдр ойртож байгаа маань бас тий. Мангад турш өнөөдөр идэм билээ. Гутын тайсан чи гутын тайсан чи хөлөндөө салаач өгсөн гэдэг. Өдөө. Ийг өрөнд даваад гардаг. Одоо утгах төсөөд нь боллоо. Одоо 6 сат шүү тий. Одоо төсөөд нь болоход ойртож байна. Өнөөдөр идэм билээ. Яг салаач хаалаа. 13 нь. Тийм шүү дээ. Энэ сүлд ч одоо болох гэж байна шүү дээ. Яг боллоо шүү дээ. Тийм боллоо шүү дээ. Хойд усалаач хаалаа байна. Хойд ч одоо энэнийх болно, минийх болно. Тий. Зөндөө шүү дээ. Өө тий, миний найзыг хас ордчих. Муудаа ордчих одоо. Мэлхий гэсэн үг лөө. Мэлхий мэлхий. Энэ чин мэлхий юм шиг байна. Мэлхий шүү дээ, тий? Би мэлхий мэлхий. Энэ 20-оноос өмнө шүү дээ. Өмнө. Өхөр юм уу? Цагийн нөхөр үүшгэж юм шиг нэр. Тийм, тийм нөхөр юм шүү дээ. Мэлхий тий. Ихэр юм уу? Ихэр гинөө. Өхөр гэдэг ихэр гэдэг. Ихэр юм уу? Биш юу аа та их ч юм бас үсэн шүү дээ. Би ч айгүй мэдтий багчаа. Би түү биш. Ихри орд гэдэг. Ихри орд. Чи чи үхрээд айгүй мэдтий биш. Үхрийн үхрээд би нэр үхрээд өмнө үхрээд байх байсан. Ихри өмнө үхрээд. Аа ихээс их. Аа үхээ. Ко мэдгүй. Бити боо юм ярьж байна. Би чи үхрээм чи. А чи үхрээ тойр үхрээ юм биш дээ. Үгүй ихр гэдэг. Ихр гэдэг. Аа энэ ихр юм уу? Үхр үхр ихр мэлхий юм биш дээ. Тийм. Яг дараасан гур юм биш дээ. Тийм. За юу чи чинь яг юу лээ? Юуны орд лээ? Би матар. Оо тэгтээ матрийн ордны эмгтэд хүмүүс сайхан сэтгэлтэй байдаг гэж уншиж ирсэн юм өмнө нь баг тий. Үнэ шүү дээ. Мангас сайхан сэтгэлтэй юу? Тий шүү дээ. Маш сайхан сэтгэл юм лээд ганц. Шатгаа. Тий тэгж бусдыг хайрлаж удаа хүмүүс байдаг юм байна тий. Маа найз зээд бас дунд байж тэгээд бүр ингээд юу болчихын тэгтээ ингээд уухарал. Тэгтээ байг зэхгүй шүү дээ бас. Ерөнхийдөө ер нь том зургаа. Том зургаа. Том зургаа. Байг тэгээд үлдчих чадаа юм. Уянга бодрог бол зогсоо зүг юмсэн үстэй. Тэгээ ер нь цааш ер нь том зургаараа юм гоё ингээд
улам л гоё ингээл хаппи л болоод байна гэсэн үг. Тэгэхээр дахиад ингээл пив нэмт төсөн улам л гоё болоод байна тийм. А тий бас тасраа шүү дээ бас юм чаа. Ер нь тасруул яг уу? Яг тасраа. Би ингээл шууд тасарчтай. Шууд явах уу? Өгдөө шууд тасарч. Тасрах уу? Өгдөөс ирээд юу санахгүй юу? Санын тодорхой юмд нь санаж шүү дээ. Би нэг жоохон хуцаа яваад ирэхээр бас ингээл орж ирдэ шүү дээ кадр. Тэгтэг тий. Тий. Тэ нэ амар ооч ирдэг юм шиг ярьчлаа. Тэг ялт юм хамгийн сүүлд хийдэг тасарсан юм. Я тасарсныг. Митико. Би ер нь тэгтээ бааж чи мэдэнтэй нэг тийм тийгч тэгж тасарч масарлаа ингэ зорлоо хийцээч ярих удаа тэг. Тэгэхгүй тасахгүй. Яг гоё өөртөө. Яг энгийн үннээс нөгөө энэ ч нөгөө энэ бинд нь хараачтай. Тэр нь амар болохоос биш үү? Ингэн бол хэд тасаж чарыг ууж байгаа. Тэ өөрөө өөрөөс тасрахгүй байгаад байна. Клауд орцсон. Тэр мэдрэмж би тэр мэдрэмж их хэмсэн. Яг халтсан. Нэг охин ирсэн урт нь. Гэтэл чи тэгсэн чи. Шууд мангасд чи нэг орч. Тэнийг хэрхүү юм аа чи нэр. Тэр гоё сайн хийж штэ зүгээр. Гоё сайн гоёсэн. Гоё гоё мэдрэмж тий. Төсөөд штэ сая тий. Тэр тамирын клаб дах дургуун биш тий. Дуртай штэ. Дуртай штэ. Ямар клаб болж байгаа юм бэ? Аа тэр нь рок байхдаа нэг ордог үзсэн биш тий. Одоо ямар клаб болж байгаа юм сүүлийн үед. Тэгэл зүү. Зүү контент тэр хэрэг залуу тий. Тий. Гэтэ нэг орхон дэй халтцсан. Одоо ер нь нэх амар шаудхаа болцсон штэ. Тэ нүг дуулж молох гэж бас орж морохороо нэг клаб орцсон мэдрэмж авчаад байд штэ гэсэн үү. Тий. Ер нь ахын аргалт болтыг бол ер нь бол гайгүй. Хаяавал хийгээл те хаяад хийгээл те нэг хийжтэй найз удаатайгаа клаб дуусан захгүй юм дээр байгаа те тэгээ одоо тэгээд бас нөх уух туртай жаха болчих те нөх уух гад ах тийм хүсэл байх хангалттай уцаа гэж үү үгүй гандаад ямар нэгэн байдлаар нөгөө маргааш нь ажилтай ч юм уу байж байгаа дуулга уцаа гэж хэлдэг юм яг үгүй зарим нэг хүн ерөөс уух ерөөс болох зарим хүнд ингэдэг норм өгд юм шиг байна за баажи чи юу л уухгүй бүтэхтэй чиний уухыг тэр уучнаа гэдэг. Тэгээ чиний уухыг ялт уучнаа гэдэг өчөж байгаа юм байна үгүй ээ. За тамираа. За яав чи бол 30 үрээд бодё шүү. Яг тэгсэн юм шиг. Тэг ялтыг баажиг уугаад өөрөө уугаад гэдэг чи бол болог байхад цэн дүүрхийг уугаад. Тэгээ. Гэтэ арай мороос ингээд зүгээр нэг 2 пи гой ингээд. А тий дээ. Хөр мөртөө уух гой штэ. Өөрийнхөө уулаад гой тий. Нэг уу нэхэр заавал ингээд уух гой штэ. Гой оройд нэг 50 грамм татгаад намаг хүмүүс зүүн болон тэгээд гой. Тий зөв хэрэглээ бол чин зөв. 50 грамм гой уух чи яа. Наад чи өөрөө нөгөө авахт амсдаггүй болохоор тэр яг ингээд зүүн хэрэглээ мэрглээ гэд мэдхгүй. Амсдаг л бол тэр хүн арих чин түлэгч юм болоод идэх байхгүй наад түнэ чи. Иргэн тойронд одоо тэгээд 15 шил арих болж байгаа хүмүүс амсаад байгаа юм тий. Би тэр гот амсах гэхгүй тий. Амсах амсах. Чи бүхэл өдрийн турш мах шалг морлог идэх. Яг амсаал байгаа юм шүү. Амсаал байгаа юм бодог байхгүй. Юурээсээ буруу шүү. Тэгвэл миний амсах энэ хүмүүсийн амсах хоёр шал өөр юм байна. Аа. 15 шил шүү дээ. Амсаад авахгүй тий. Тэгэхээр би Антин юурээс ойлгохгүй тий. Би бол ойлгохгүй. Тэр бол тэгтээ жоохон их таван л дээ яг энэ. Тийм ээ. Амар шүү дээ. Бохон юм байна. Чи бол 15 ч удаа чиний 15 ч чиний одоо баг одоо 20-30 он насны баг хэрэглэн шүү дээ. Нэг өрөөд усаж байгаа юм шүү дээ чи. Нэг өдөр л орой ч юм байна. Нэг өдөр л дээ. Өгтөө ялт сайн уу шүү. Ялт бол яг ууйг бол гасаа. Чи ямар ядаргаа жоохон байж байгаа. Ялт бол сайн уу шүү гэж орж ирдэг. Би тэр л юм чи. Өгтөө хоёрыг бол яг явуулчих чадна. Би тэр юм. Чи хоёр нэг шилийг үү? Нэг шилийг үү? За нүдэн. Чисээ юу гэсэн бэ? Хоёрдоо дөхн. Нэгийг бол ганцаар явуул бүрэн чадвартай гэж. Тайшрцгаа. Би юу? Хойга нэг шилийг уудгуу гэж хэлсэн шүү. Ууж үзээ үгэж дээ. Санд нүдүүл саявал амьдралтаа ууж байгаа юм шиг халааш түр ингээд. Би юу? Чи чи юм ах чи юу аа зүгээр. За баярлаа. Чи зөте өндрөр үнэлдэг юм байна шүү тий. А? Нөө тий ёо. Наа нээсээс гоё өндрөр үнэлдэг юм байна шүү. Баярлаа. Тэр тийм бүр насчд юм уу? Баярлаа баярлаа. Манай хотын гоё тарт амттай юм дуртай зү. Тартай. За аваарай. За. Итгэхгүй итгэхгүй ч дургу урчлаа. Сэний карчаарнастаа тийм үсэн чинь бүр ганцаараа 1 2 2-ыг уудаг болчих яаж чинь. За Happy Mama жирэмсэн ээжүүдийн цогц үйлчлэгээ та бүхэн жирэмсэн ээжүүдтэй зориуллаад яг энэ бүх төрлийн ер нь яг юм жирэмсэн үуч нөгөө хөшөөх, нуруу хөшөөх янз янз ингээд бүхнүүд гардаг шүү дээ. Адлал нуруугаа ингээд бүр даруулчмаар санагдаад тэтгэл болохгүй гэдэг янз бүр тэр бүх зүйлийг цогцоор шийдэх. Happy Mama төөр та бүхэн зорж чиж үйлчлүүлээрэ гэж. Эмэгтэй хүн ээж болсон оройно ээжийгээ ойлгодог гэж хэр үнэн үгүй.
Үнэн юм биш үү? Үнэн байна уу? Үнэн байлаа. Яана гэдэг. Ээж маань. Яана ч гэн хаашаа. Том зураг яриад байгаа шүү дээ би. Тийм, том зураг харуул тийм. Тийм. Ер нь яг ээжтэй илүү зөөлөн болчихсон юм лээ. Тийм бах тай. Тийм, ингээл уурлж муурлахынч багсаал. Тэгээд илүү ингээд улам л хайрлаа. Нилэрч яана гэсэн үг юм лээ. Нилэрчтэй юм билээ. Ээжтэй бол тэгчтэй юм. Тийх уу тийм. Ер нь тэр бол үнэн юм билээ ялч. Их болчих жоох юм тийм. Эмхтүү нэг илүү нөгөө. Аа. Хүнийг хайрлах майлхан ч гэсэн эсдэг гэдэг юм яриад байдаг шүү дээ. Тэрэн дээр нэг Instagram ороод ирвэл бүр зөте хайрлаа л гасар харахгүй юм байна. Угаса уйрцсан байгаа дээрээс нь уйрагч нэмчихээ тэр чинь бүр гачин уугийнхын зөвлөг юм байна. Энэ ч бас уйрагч үстэ. Нэг төдөө уйрагч. Уйрагч шүү дээ. Энэ ч бол хэвээр гачин уйраа шүү дээ. Яг нэг хоёрыг уучлаас гачин уйраа явчих шүү. Хоёр дээр үл нөлөөлөхгүй хаа. Хүн гэхдээ сайн. Би бол PM-д хоёрыг уухад амар халт шүү. Харин тэгэхээр хүн хүний бие өөр байхгүй юу? Би үст амар халаа шүү харин. Хоёр PM дээр үү? Тийм. Би л хатуу юм ууч. Нэр тоглолтын дээр нэг очиж үгүй тоглолт гэдэг нэг нэгтүүд чинь нэг удаа нэг хоёр бууцаа нэг жоохон хатаа явчихдаг шүү дээ. Тэр чинь бүр шал өөр зөөлхөн бив шүү дээ. Гоо тэрэн дээр бол яг тэгсэн нэрээ. Тэр чинь бүр хоёр юм зөөлхөн хил ам нээдрээл ирсэн. Сонсоо нэмэрээ. Улааж улаагаа. Тэнд нэг юм яриад гатал. Яа зам битсэн. Хил ам яриад мангартал ирсэн. Яг мангартсан уу те? Чик мангаралчихсан. Анди тигди яг тийм хэрэг. Насны юм бас байхгүй. Ер нь одоо чи ингэж бодсон чи 20 настай шоудахт одоо 30 настай шоудах хоёр дээр амархан согтож байна уу яаж вэ? Харин юу? Би хатуу юмд амар амархан согтож байгаа байхгүй. Тэгээ жагсахгүй. Хатуу юмд чи хинж согтно л та. Нэрээ ээжийн тухай ярьсан сая нөгөө баярмаа чи тэгээ нөгөөдг нь химбэлэ та гуру ээж зург авахулсан. Э гурван ээжийнхаа яг тэр нөгөө залуу үеийн зургийг дөрөл тэр их үнэхээр супер зураг байсан шээ. Бурхан минь. Баярмаагийн санаа штэ. Аа, хөөс супер зургус ёо. Тэр ингээ ахуулж авах төртөл бүр инэ төрөөд олдгоо би тэг. Яг зургийг ингээ урдаа тавьж байгаа гэсэн. Яг ингээ тойл урдаа тавьсан. Яг поз маз бүх юм ингээ дуурайж ингээ. Яг ингээд ингээ тэгэхэд бүр ингээ өөртөө харчих хүү ямар юм бэ? Яг атхаа гэдэг. Тэр бол. Адилхан үнэхээр нөгөөд чи хэм байлаа? Анука. Анука. Орно ахич яах вэ? А тийм шүү дээ. Тийм. Ёо, чи баж харж ирсэн чи дээ. Баж харж олох байхаа. Олох байхаа. Манай үзэг чи хэрэг хараг бол үсэм гээд инстаграмаар нороод орохгүй яг гур ээж хэлээ. Тэр гой зураг байсан. Тэр үнэхээр гой зураг. Тэр арай амар дурсамжтай гой юм байна. Үнэхээр гой зураг байсан. Тэр бол баярмаг гэдэг нь супер санаа байна тийм. Харин тийм цаач яста гой санаа гарсан. Баярмаач юу нэг бас супер санаачлагч юм байлаа. Бид хоёр нэг манай нэвтрүүлгээрээс орж исэн шүү дээ. Тэгээ дараа нэг хамт лайв мав хийсэн шүү дээ. Болж тавьсан шүү дээ. Тийм. Тийм. Бууч нуулаа шүү дээ. Тачкин линий сэрг бол тэгээ дууссан шүү дээ. Бас гоо бас ерөөсөө бас хөрхэн баг гинэдэг бохон байл шүү дээ. Охтос ирээдэг бохон байл. Баг гинэж чадахгүй бохон байл. Ястаа нэг тачкин линий сэрг болсон шүү дээ. Мангар тийм тослог инээдтэй тий. Инээдний хам чимээ. Тий нэг юм цангисан нөө. Нэг тослог нэг гоё ингээд гоё ордог. Миний инээд ямар инээд үү? Таних. Тэнийг чигэн чигтэй инээд шүү дээ. Тэгээ ядгатаа хүмүүс сэрүүлээд тавьчих байхгүй надад тий. Чиний чинь гэтэл яача миний нэг энерги зэрүүлэг болох гэж байсан шүү дээ. Аа гэдэг нь шууд сэрж шүү дээ. Чиний чихэн чирдээ инээд л таа. Баримагийнх бол цангис гоё инээд л. Таслаг аюу гоё инээд л баримаа. Чиний энийг үл яаж инех вэ? Би өөртөө мэдэхгүй. Би яаж инээсэн сая ер нь. Намх инээсэн. Ер нь. Тэгвэл тэгжлээ инээд юм бэ? Жичгэндүүл. Жохон стограм хэрэгтэй л юм бэ нэгтчих. Тэний дараа яаж хийх вэ? Тэний дараа ер нь чангарах уу? Тэний дараа чангарах Монголтой шал өөр л хийх вэ? Чангарах хаа чангарах вэ? Чангарна. Чангар гэдэг нь одоо юу вэ? Яг илүү чанга нэдэг болох байхгүй юу? Аа тийм шүү тоолоом болоо чангарал. Чолоод чанга. Ер нь агсан төвч үзсэн амьд л да. Ястаа үзэв шүү дээ. Ястаа агсан тавьдаг шүү дээ. Ястаа бүр хидцээч үгүй юу? Хидцээч. Агсан тавьдаг хүмүүс баба тий. Муух шүү дээ. Тийм хүмүүс ашуу тол зай авчихдаг. Зай авчихдаг болоо. Салаач аваад байж байгаа гэж үү? Тий. Зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M-Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. За, Budget Vlog-ийн эвентгч M-Music та бүхэн M-Music application-ыг татаад Unitel-ийн дараа төлбөрт хэрэглэгчтэй бол 30,000 төгрөгийн багц Entertainment багцын хэрэглэгчтэй байх юм бол та бүхэн M-Music application-ыхаа төлбөрийн хэсэг рүү ороод усны дугаараа ихэд танд 6 сарын ерхийг M-Music Unitel-ийн хамтарсан энэ урамшуул айн олгож байгаа шүү. Тэгээд манай Mrs. M-ийн дуунууд гэсэн байгаа. Lumino-гийн дуунууд ч байгаа, Tatar-ын дуунууд. Би сая сүүлийн 2-7 хоног яг энэ M-Music дээрээс Tatar-ын дуунуудыг бүр ингээд
дахин бүх цомог болж байгаа. Бүх цомгоо нь татар үнэхээр ямар класс амтлаг байсан юм бэ? Тийм шүү дээ. Супер амтлаг шүү дээ. Тий. Үнэхээр тий. За энэ M Music-ийн зүгээс энэ манай орд энэ зочдтой зориулаад нэг сарын эрхийг ингээд бас гардуулж байгаа шүү. Энийг үлээ авна уу? Өөрхөн дуунуудыг сонсороо гэх юм. Өөрхөн. Өөрхөн мод тий. За тэгээд шүү дээ реклама явахгүй л. Юу тавьчихий. Йоо яасан гэдэг тийг нэр нь сонгос юу их гэдэг нөгөө гадны нөгөө нэг лейблтэй гэрэтэй байна. Тийм гэсэн чинь тэрний талаар бас хүмүүс мэдчихсэн тох тийг. Яг бас би яг гол юм асуух гээд ялцчих уусан мэдхгүй. Би тэрийг асуух гэж марччих. Тийм би зөвхөн гол юм. Ер нь ямар ханхын лейбл юм бэ? Хонконг юм уу? Warner Asia. Warner Asia. Яг Asia Хонконгтэй байдаг салбар гэсэн. Бид нар сая яг энэ жилээс Warner Asia гэж одоо нэг Америкта байсан шүү дээ. Тэгээд яг Asia руу чиглэсэн тийм дахин салбар нэгээд тэгээд ерөөдөө 5 эрэгтэй 5 эмэгтэй рэпер авсан гэлээ. Одоо Аз даяараа шүү дээ. Тэгээд надаа ирээ санал ивээд тэгээд орсон. Тэгээд дөрөв дууны гэрээсэн. Дөрөв дуу гаргачихсан юм уу? Гаргаагүй байгаа. Хоёр дуу бол гарцсан. Тэгээд хоёр дахь одоо нүд үлдсэн хоёр дээр ажиллана да. Дөрөв дуу дөрөв англиар уу? Англиар байх хэрэгтэй тий. Англиар байх хэрэгтэй. Тэгэл ерөнхийдөө тэгэл явчлаа нөө. Аа гоё шүү дээ. Аазаас 5 эмэгтэй рэпер нэг болон гэдэг ч юм бол. Ээ шүү дээ гоё шүү дээ. Бүр зөвхөн том шаг. Гэтэ ер нь яг үндэ бол надад тийс санагцтай. Одоо бол нэг том лейбл мэйблд орох цаг үе бол хөөрл болсон юм шиг лээ. Яг ингээд орсон чинь гэрээ нэг айгүй хатуу. Бүх юм ингэж болохгүй, тэгж болохгүй, тэгээд дуусахгүй. Ялангуяа би ч одоо яг Монголдо ингээд юмаа хийгээ явж байгаа хүний хувьд ингээд өөр орны юм хүмүүстэй ингээд гэрээ хийчихэнгүүт чинь одоо би ингээд YouTube гэдэг чинь өөрөө дэлхий шүү дээ. YouTube дээр би ингээд дураараа юм хүмүүс хийж тавьж болох байлчиж байгаа юм. Заавал тэдний хардаа юм чинь. Тэнгүүд надад ингээд яг уяатай тэнгүүд энтэнэ би ингээд юмаа хийгээ явж хахад хин ч гоё хоёул ийм дууйл та тэгэл та ангил та гэд ороод ирэхээр би ингээд зөвшөөрч чадахгүй болчих хэмжээний болчихсон юм. Тэгээ ерөөхдөө би өөрийнхөө саналаа гэрээг цэцэлцэн. А тийм үү. Тэгээ ер нь бол надад яг тийм амар ашигтай юм бол ерөөсөй байгаагүй. Яг одоо жишээ нь бид нар ч гэсэн ингээд яг Таиланд рэпер ч юм уу гэлээ хар сонсох ер нь жоохон хэцүү л нэг мэдхгүй шүү дээ ер нь тий. Өгөөнийх утга нь аимш шүү дээ. Тийм тэгээд англиар өглөөд явж байгаа тэгэнгүүд монголчууд нь өөрсдөө бас яг дотоодынхаа англи дуунуудыг сонсох нь бас овер. Тэгэхгүй жоохон тийм асуудал дээр амар зөрчилдөж юм бэл. Тэгээд дээрэс нь би өөрөө энэ ч ямар ч хэрэг чөлөөгүй болцсон. Юугаа ч хийж болохгүй. Тэгэл яг л тэр дөрөнд байгаа өөртөөх нь иймэрхүү дуу, тиймэрхүү дуу гэсэн юм хийн. Тэнгүүд нөгөө өөрөө ямар ч хэрэг чөлөө байхгүй. Тэгээд дуртай юмаа хийчих гэхээр ингээл болохгүй. Ингээд заа заа ер нь байлээ дөө. Тэр дөрөнд нь хугацаа нь ямар хугацаатай гэрээсэн юм? Ерөнхийдөө яг 3 сарын зайтай цацсах хэвээр. Жилийн гэрээ. Тийм. Жилийн гэрээ гэсэн юм. Нөгөө юу гэснээс чамд нь Монгол хэл ер нь энэ яг рэп хийхэд хэр хатуу нэг юм гоё юм гоё хэл гэж боддог үст ер нь тий. Уус тэр тодорхойс. Гадны ер нэг хипхоп ус англиас буснаар ямар хэл игээ сонсгоч чамд хипхоп их гоё сонсгддог үү рэп гоё сонсгддог үү? Бид яхад энэ өөрө герман хэлтэй болохоор чи тэр герман хэл бол гоё байдаг яг өөрө би ойлгодог болохоор гэх юм уу? Ер нь ойлгодог хэл л гоё шүү дээ. Юу хэлээд байгааг нь ойлгохгүй. Талал Вьетнам рэп гоё юм шүү. Гоё л гэгээ утгаас таалддаг шүү. Бид нар ойлгохгүй болохоор тэр чинь гом намаа дангаа. Чи нам та. Уус дээрээ ааз ааз нь яг ингэж яг K-pop биш л болоо ингэж сонсох нь ховор юм. Тэр нэг байт тийчэр гэдэг юм шиг яваадсан шүү. Тэрс таалдчихсан. Дуг дуг манг манг гэдэг. Дуг данг пам пам панс. Аа хүмүүс ойлгоо. Угны утгаас таалдчихсан. Флоп тэр юу юм уус тэр аймаа аймаар охо. Тэрс тэр гоёс тий. Тэгээ хаа ер нь тэгэж бацсан яг тийм лейбл мэйблээсээ илүүтэйгээр яг цаг үе зөв болоод яг ячвал YouTube гэдэг чинь өөрө дэлхий байгаа юм чинь яг үндэ бол нэг тийм амар гэрэлэл ингээл яагаад ах одоо артистууд тэр бол хоцрогдсон юм шиг санагдсан надад. Тийм үү. Айхаа зөв үнэхээр нөгөө тэр лейбл гэрэний давуу тал гэж ирэхгүй байгаад бол хоцрогдсон л байна л да. Тийм яа давуу тал нь мэдээж ингээл бас ингээд дуу спонсорлол ингээл мөнгө төгрөг одоо бүх юм гаргаж өгнө гэдгээр юм дэс давуутайч гисэн стил надад бол намайг амар барьсан шүү дээ. Тэгээ нөө сүултээ энэ ч чөлөөтэй ч яаж болохгүй. Туртай маачиж болохгүй. Тэгээ гадагшаа ингээл нүг инжинтэй ингээл яваал ингээд хийгэнгүүт гадагшаа бол шууд миний юунаас ингээл яаш. Гадаадд ингээд тоглолт нь болт хийж болохгүй гэл. Тэнгүүд яалцчихгүй. Надад аягүй ашиггүй хацсан. Тийм ээ, тийм. Ерөнхийдөө тийм надад сайн лейбл талаас юм асуучлаа.
А Монгол бол одоо ямар нэгэн лейбл юу сарай лэгдэхгүй шүү, тийм ээ? Байхгүй. Яг хуваарь айхгүй. Ер нь ганц анханасаа өөрөө ингэ явцсан хүн чинь бас өөр өөрөө л яваа сурчдээ юм шиг. Өөрөө хангалттай байгаа танил та. Ганцаараа л мөнгө усан дээр шүү, тийм ээ? Гэхдээ ууг наал том зүгээр яадаг шүү. Тийм. Ууг наал тэр Warner Warner гэдэг артистуудаа бас ингэж үнэлэх үнэлэмж бол бас шал өөр төвшнөл өгд юм байлээ. Тийм. Гэтэл бол хаастыг бол энэ том зугаараа шүү. Том зугаараа өөрөө болсон юм байна шүү дээ. Газар байсан дээр биш дээ. Гинжинтэ болохоор хоёр бол ганцаар бол ганцаараа гэдэг чинь тийм үст тийм. Бас байгаа шүү дээ. Гүй хотой зүгээр энэ том зугаараа амар том зугаараа байдаг шүү дээ. Энэ би хэлээс дээ муу хон гэж өөрийнхөө төрөвч рүү өнгөлөх дургуун мөртлөөс хүний төрөвч рүү амар өнгөн шүү дээ. Амар толно. Бодгоо яг ингээ яриад байгаа юм бол нэг гарандаа хэдэр гарч ингээ бүр асуу надах чинь. Мэднэ. Тэр төрөвч төрөвч нь биш, энэ ч зүгээр гоё юм нөгөө. Тийм зүгээр том зураг, дандаа том зураг ярьж байгаа ч мэдэр тийм. Гоё нь юу вэ? Том зураг. Орлогын мэдснээр яаж гоё нь юу вэ? Орлогын мэдэх биш шүү дээ. Хитэр дуудлын бүгд мэднэ л гэж яахгүй. За за. Тийм ээ. Тэр чинь нэг яагаад их юм байхгүй л та. Калькулятор тэгээд ботцсон байгаа. Тийм ээ. Тэ усуу. Шот мөнгө асуусан шот усуу маш сайн гэдэг чинь. За, Storpy яасан гэдэг баяж. Storpy бол чи дүү байгуулсан шүү дээ, тийм. Одоо Монголд 400 мянган хүн хэглэж байгаа. Маш гоё тийм. 400 мянган гэхдээ би өнгөрсөн жилийн тоо шүү. Би яг нэг Storpy-гтэй уулзах гэсэн. Тэрнээс хойш нэмэгдсэн байгаа чи. Жилийн өмнөх тоо шүү. Тэгэхээр энэ бол уулзсаг орчин цаг үед одоо энэ одоо зээлийн одоо ийм гоё аппликейшн тийм үстэй. Төлбөрийн тийм. Төлбөрийн хэрэгсэлэн маань яг ийм байна. Тэгэхээр яг өөрчлөж яг хүнд нөгөө ямар ч болон нөгөө асуудал гарч болно шүү дээ. Гинт мөнгөгүй болж болно тийм. Мөнгө хэрэгтэй юм байдаг. Яг одоо авчмаар байдаг тийм. Магаш болгож болохгүй зүйл зөндөө биш тийм. Тэгэхээр яг энэ бүх зүйл дээр Storpy бол яг одоо бас маш өндөр юмд явж байгаа. Дээрэс нь 3000 гаруй салбартай гэж байна. Одоо 3000 салбарт байгаа гэж нэг Storpy одоо үйлчилж байгаа гэсэн үг. Одоо шинэ Shangri-La дотор чинь тэр чигэр гэж байна шүү дээ. Бүх юм Storpy тийм. Тийм тийм. Тийм. Тэгэхээр тийм үү? Тийм. Shangri-La дотор байгаа бүх юм Storpy байгаа гэсэн үг. Тэгээд дээрэс нь би өнөөдөр нөгөө надад байж ирсэн юм лээ. Одоо хэрэгэлдэхгүйсэн. Өнөөдөрсөн яг эргэжтэйгээ байлээ. Тэгээд тийч юу яж гэж чинь 3 сар 4 хугаад 4 сар 5 хугаад төлж болно гэж байгаа юм. Тэгэхээр чинь айгуу тийм тийм. Окей. Боломжтой тийм. Тэгээд тэр гой манайхан бүгд Storpy гэдэг мэддэг болохоор зүгээр хэдэр хилж байгаа шүү. Тэгээд тав хүнтэй мэддгүй хүн байх юм аа тав хүн Storpy бас аппликейшн захтаар бас үр дээ аваад үзээ. За, Mrs. M-ийн дараа жилийн төлөвлөгөөд бол тоглолт руу зорж байгаа юм байна. Би даасан тоглолт руу. За, мэдээж би даасан тоглолтон дээр хамтарч очисон бүх уран бүтээлчд очиод бүр аз жаргалтай очиод хамтралуудаа дуулах байлгүй тийм гой тоглолт болох гэх байна. Гэхдээ тэрнээс наанын ойрын зориг гэж одоо нэг томоор харахгүй жижигээр харуул. Сонголт усаад л угс тоглолт ч юм уу. Томоор тарчих шүү. Тий. За, тэгээд ер нь тий, ер нь хүн юм асуу. Ирэхжил болтол тий, яг ямар хүн бүтээл бэлдчихэ. Одоо тэгэл ямар ч гэсэн шоуга дуусгана. За тий. Тэр ч одоо 7-8. Жижигээр харах харагвэл тий. Тий, жижигээр харах. 7-8 бол ихний том ажил шүү тий. Тий, тэгээд шоуга дуусгана. Тэгээ яхаа мэдээч нэг соло дуу бол байна. Клипэнд орох гэж байна. Тэгээ бас ганц нэг хамтарлууд бас байгаа. Тэгээ гинжиндээ цомгоо дуусгаад бас намраас яг цомгийнхон баярыг хийнэ. Ийм л ажлууд байна. Ого ого мисэмийн дуунууд үхэ гоё. Би чиний гоётэй гэдэг дуунд бол маш хайртай. Тэ ер нь байнга сонсох дуунд нэг мөн. Тэ. Тэгэхээр нөгөө уран бүтээлч хүнийх нь хувьд бол мэдээж хэрэг маш их удаас дэмждэг, хүндэлдэг. Тэгээд заавал том тоглолтоо хийгэрээ. Хийх ёстой. Тэ чинь бас урлагийн хүний бас нэг том мөрөөдлийн нэг штэ. Газар яг анхны тоглолтыг хийх гэдэг чинь дараа нь тэ чи айгүй том юу өөрийнх нь түүхэнд том мөрөөдөл бас нөгөө нэг юуных нь эренбийнх нь юу нэг гэсэн үг боё. Тэгээ том тоглолт хийж ижил хүн юм. Би даасан ганц хүн уран бүтээлч ингээ би даасан тоглолтыг ганцаар хийж байгаа юм шиг бүгд тийм зүйл. Тэгээ том тоглолт тий. Зүгээр. Тэгээл би хайш нь тавиалаа шүү дээ. Айл дээр. Зүгээр нэг 100 200-ийн тоглолт ярихгүй байгаа шүү дээ. Тийм биз дээ чинь том хэмжээний найруулгатай тий амьд үгчмтэй юу гэдэг ингээ зөндөө юм байгаа шүү дээ. Тэгэхээр маш олон сар юмс бэлтгэл хэрэгтэй болдог тий. Зүгэлдөө. Тэгэхэд одоо тоглолтонд нь амжилт үзээд хин нэг утсан дээр нэг хинээс эхэлж байв. Утсварж аваад юу байгаа гэдэг болох вэ? Гү гү зүгээр гой утсаалал гэсэн. Huawei-ийн Huawei P60 6 сарын 12-ны өдөр нээлтээс 2023 оны загвар тэгээд цоо шин технологийн дэвшлиг амар юм. Энд шинэ цоо шин чи хартаа. Амар болно. Тэгээд энд утсаараа та бүхэн бас хушаа хагалж идэж болно. Энэ гэсэн энэ юу халж байгаа юм. Энд чи одоо өнөөдөр энэ смарт утаснууд үгүй хагараад ингээд өвдөрч ямар байд шүү дээ. Энд дээр бол тийм зүйл дээр санаа зовж байна. Энд яг 12-ын танилцуулсан өнөөдөр юу ч нэг л онж болсон юм шүү дээ. Тийм. Яа тийм үү? Түүтэс дээ магаш. Цааш нь авчих. Тэр
Одоо явах байцлаа юм ядаргаа. Тий ядаргаатай болоо. Сая зүгээр. Тий маац авлаа. Тий нөгөө хамгийн гол нь PC Mall аль биесны борлуулагч PC Mall дээрээс та бүхэн гоё P60 утсыг сонгороо. Цагаан дахин давтдаг шүү хээтэй гэдгийг онцлоо. За тий юм ээ. Манайх нөгөө танилцуулгахаас өөр хаалаатай болцгооч тийм шүү дээ. Тийм ээ. Тий ч нөгөө өрөө нөө. Тий ч нөгөө яг ингээ асуулт асуухаар бүтээр жижигрүүлээд байгаа юм чинь. Нэг ч юм асуухаар зүггүйгээр сур. Айгүй. Тэгээд тийм ээ. Тийм ээ. Хэлгээ хайж байгаа чинь. Юу гэсэн үг л надах чинь. Тий. За тэгээд юу манайх бас нөгөө зочдод энэ нөгөө бас чи нөгөө юу н хайж шартны нэг өдөр би мэдчихэе. Чи уусаа хоол идэх гээд л идэх дээ. Энийг чам бэлгэлж байгаа шүү. За. Энэ тайлгч маха. Тий тайлгч бэлгэлж байгаа шүү. Тэгээд тий дээрэс нь энэ их хотын бас нөгөө амтд таартыг бас бид нар чамд. Ламматроти хамгийн амттай таарт. Орой очоод биш үү? Орой очоод гоё ингээд нөхөртөөгөө гоё ингээд гоё таартаа идээд гоё пиво уугаа тий. Зөв шүү дээ тийм. Рамад гэлгэх хэрэгтэй шүү дээ тийм үстэй. Тийм. Тэгээд за Happy Mommy-гийн 100 сая төгрөний эрх хэм бичиг бас явж байгаа. Тэгээд нөгөө мэдээж ажил ихтэй ядс сууд очоод барид чилж болж шүү дээ. Энийг бас ингэ өгч байгаа шүү таарт. Ямар их бэлэг өгт юм бэ? Буцаад өгч жоо. Доосон готой буцаага авчтэй ингэж. За тэгээд мэдээж хэрэг нөгөө төрний мэлсэн. Холлигийн ойр нэг гэрийн эцэгтэй хүнд хаяас гэдэг нөгөө залах үрэн штэ. Заавал тэнийг тэрнээс бас ингээд хоол идэх гэдэг бас тийм хиймээр үүдэг те. Тэгвэл 20 нааш цаашаа өчлөө гэхэл авчиж идэхгүй тийм мэдхгүй идэх штэ. Энийг замчлаг гэдэг мэдхгүй. Нэгтлэг гахаас өмгч мэдхгүй идэх чинь. Чам ямар гоё хоол хийх юм бэ идэх чинь. Би мэдчихэе. 20 нааш цаашаа ингээд сурч юм уу? Миний араас мантуудаа хайдаг болчих юм уу? Заагаад штэ. Тэр ямар ч байхгүй. Тий. Ямар ч байхгүй. Яг гэдэлхэн те. Ам томцлаа алж шүү гэдэг те. За тэгээ мэдээж хэрэг Герман технологи Монгол шиг. Өнөөдөр яг бүх юм өгч байгаа шүү дээ. Пивтэйг юу. Манай нөгөө герман авчигаас хамброй пивийг хийдэг гэсэн болохоор. А тийм билүү тийм. Пивний юу гэдэг нь ойлгохгүй. Гэтэл энэ уугаад байх юм. Насаараа пиви мэдж байгаа гэж. Ер нь пивний соёлыг маш сайн мэднэ. Тийм тийм. За юби хэрэв. Юби хэрэв. За. Баярлаа. Ийж тавина. Манай өөр юу байгаа лөө? Наа чи болцсон уу тийм. Нөгөө юу нэг юм байдаг ус яаж чинь том байдаг ус болцсон уу? За. За. Хүрл урилгыг хүлээн авч хүрлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд яг энэ яг түн шиг оролцож байгаа энэ завгүй үеэрээ бидэнд зав гаргаа. Тэгээд те нөгөө ярьдаггүй хүн чинь ярихаар ингээд бид хоёр цаг гаргаад энэ дээрээ суусан баярлалаа. Тэгээд цааш тийх нь уран мөтел өндөр амжилт хүсье. Бид хоёр бол чиний дууны сонсогчд. Тийм учраас чамаг өшөө олон дуу хийгээд өшөө олон хийд гаргасаа хүсэж байна. Яа гэх юм бол нөгөө зарим дуучид ингээд би урилгын өмшлөөр хамаагүй орчихсон шүү. Бажи тэрнээр их шүмлээд. Зарим дуучид ганц дуутай байдаг. Ганц хийд дуутай. Чи бол маш олон хийд дуутай. Уран мэтэлж аахгүй. Тэм учраас дахиад олон хийд дуу төрүүлээрэй гэж чамд хүсэн өрөө тий. Тэгээд тоглолтонд нь амжилт хүсье. Тэрнээс наа. Гар ярьмаа санахчлаа. Баярлалаа. Ярилцаач үгүй ч үгүй гэж. Тэгээд цаатан дээр жоохон цагаараа баяр. Тий, тэгээд манай ялт бол уусаа гэж. Манай би уусаа хэлдэй. Манай ялт бол яг бидний дунд бол яг сонсогч аахгүй. Тий шүү дээ. Тий маасын сонсогч аахгүй юу. Тэр яг л гоо яг өөрийн сэтгэлдээ орсноор хэлж байгаа байхгүй яг чим үнээр хэлж байгаа шүү дээ. Тийм. Үн шүү дээ миний найз. Би мундагч. Тийм миний найз та мундаг сонсогч юу? Тэр хэлэх юм арч хэвчихгүй л бод. Миний найз та жинхэнэ мундаг сонсогч, айгүй мундаг яг үнэнч сонсогч. Тэ? Би л өмнөө сонсгоо болчихсон шүү дээ. Чамаас болж. Тийм мэдж байгаа. Тийм угаасаа хэрэггүй хэрэг. За байна. За тэгээд чи бүтэд тоглолт үзэр мэдээ инжил. Үүцгүй үүцгүй. За тэгээд урилга ихээр идэх шүү чи. Тэгээд миссэмд баярлаа. Тэгээд тамираада. Таймита. Тэ уянга болроо. Матрата уянга болроогийнхын зүгээс өнөөдөр бас үлцэн ирсэн маш баяртай байла. Энд чинь уянга болроо гэдэг шоу болчихгүй. Тэгээд нэг нуулгүй ил сайхан ярилцсанд баярлалаа тий. Нэг юм ярьсан ч юм ярьлаа ярьлаа. Би ягаад мисэм гэдэг нэртэй болсон мэдчихвлаа. Эмэгээ сайдаг байсан эхлээд ягаад нууцтай байсан мэдчихвлаа. Хилээ ягаад тайлдаг байсан мэдчихвлаа тий. Юу нэгт имэд нь баялах хэрэгтэй шүү. Бүх юм имээ хэсэн шүү. Эхлээд имээд хэсэн шүү. 18 наснд наашаа уусан ээж авдаа байлаа гэдэг үуч айгүй бол юм байна. Тэгээд ер нь имэнер мундаг гэдэг. Амар их юм ялц 2 цаг гар ялцсан наас юу ч ойлгоогүй. Ер нь имэнер мундаг гэдэг. Би ч гэсэн имэдер үсэг имэл мундаг. Имэнерс их юм авдаг аахгүй. За баярлалаа хамт байсан бүгдчтэй баярлалаа тэгээд дугаар 7 оны энэ цагт баярлалаа. Бидний нөгөө аккаунтууд дараа дагаараа мөн subscribe хийгээрэй. Нөгөө Univision-ы видеого заавал үзээрэй. Тэгээд энэ доорго линкээр үзээрэй. Тэгээд сэтгэлдээ заавал үлдээгээрэй гэж хэлмээр байна. Үнэхээр гоё видео. Заавал үзээрэй.